нэвтрүүлгийн маань 32 дахь дугаар ийхүү ихэлж байна. Энэ удаагийн халамцын ярианы нэвтрүүлгийн маань эрхэмсэг зочин болвоос Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Дуучин Алтан Жаргал байлаа. За сайн байна уу? Сайхан авч байна. Сайхан авч байна хөө. За микээ зүчгтэй. За тэгье. Аа их гоё. Тий. 32 дахь дугаарын оролцогч юм шүү. Тий, 32 дахь дугаараа оролцогч. 32 угуулттай Монгол хэлтэй гэдэг. Аа Дуучин гэсэндээ минь шал өөр зүүж шүү. Аа бас тэгэл юм юм. За, нэвтрүүлгийн урилгыг хүлээж авч оролцохоор болсон Алтан Жаргалдаа маш их баярлалаа. За, баярлалаа. Аа. Сайхан аварч чинь оо. Сайхан, сайхан аварч чинь. Аа. Солонгосын алдарт элэг хамгаалагч бүтээгдэхүүн кондишныг одоо ингэ бэлгэлчиж байгаа юм. За, баярлалаа. Аа. Кондишн. Кондишн. Охин өмнө нэгийг, уусны дараа нэгийг. Condition эрүүл мэндийн ундаа. Red Fashion-ийн хамт олонны зүгээс одоо манай Алтан Жаргал маань бол мэдээ сайхан дуучин хүн. Тэгэхээр тайзан дээр гарна их ганган хэнцэр байх шаардлагатай. Ихэвчлэн тэгтээ дээл өмсөж харагдсан юм аа манай хүн. Тэгтээ костюм өмсөхдөө одоо энэ Red Fashion-ийн хамт олонны одоо энэ хүү гоё сетиг тий. За одоо тэгэл нэг аимсн байна, зангаан байна, эрвэхэ зангаан хүртэл байна. За тэгтэл бүр энд одоо хөнгөлтийн карт нэгэд одоо байж ах жишээ нэ, тийм ээ. Юу н гала хідэн костюм бичихтэй. Эхэндээ костюм бичих хэрэг хах тэр тоодгүй байсан. Хослыг. Тэгэд сүүлийн үед бол нилээ юу яагаад байгаа. Сонирхоод бас өмсөд байгаа. А нөгөө шоган тарагч гэдэг киноны нөгөө баада тоглохт бол бас нэг гурван костюм авч ирсэн. Тэрэн дээр үл ялтч олон бичээ өмсдөг шүү дээ. Тэгэж яаж яасан. За ирээдүйн фэшнийхээ бэлгийг өчлөж байгаа юм тийм ээ. За тэгээ 3 дугаард гэх юм бол энэ хүү одоо энэ үзмөр болгоо тавьсан байгаа. Энэ эдлэг жерки гэдэг байж байгаа юм. Энэ эдлэг жерки гэдэг бол утаж хатаасан үхрэх юм ах. Тэ ажлаа явах юм шүү дээ. Тий, юус ингэж ажлаа явна. Одоо ингээд хоёулаа шууд одоо ингээд амтлахаа явна шүү дээ. Үгүй зөө зөө. Энэ айгүй гоё юм байлээ. Юус ингээд үл дарчин, тийм ээ? Аа. Тэгээ бид үг чинь нэгэл босон сүүн, явсан сүүн ер нь бол нэг газар удаан тогтож явахгүй шүү дээ. Тий, ингээд л ийш тийшээ явах судалтай явж байгаа хүмүүс бол зөв машин дотор тий. Тий. Сайхан ингээд яг үнэ дараал. Ингээд идэхэд бол энэ одоо ингээл энэ эрслэг, тослог, уурга, давс эдэрнийх нэгээр бүх юмнууд нь ингээд энэ дээрээ бичээстэй байгаа. Монгол залуучууд Монгол үйлдвэрлэл хийж байгаа. Шар айрганд хамгийн тохиромжтой даруулга бол шууд хэрглэж болдог үндэсний бүтээгдэхүүн эдлэг jerky. Үндэсний бүтээгдэхүүн ээ. Би бас бэлгэдэв шв. Өө зав аялла. 3 цамок гаргасан юм уран бүтээл хийж өгснөөс хойш. Аха. Тэгээ нөгөө бүгд бас юу очиж дүүрчиж тэгээд тест авдрын оролцоос ухаж ухаж гэдэг шиг ганц таарлаа. Өө за машин даа. Сонсож байна. Уран бүтээлийн цомог гэдэг бол үнэхээр гайхалтай. Миний бүр хамгийн анхны цомог. Өө за за за. Ямар гоё юм бэ. За сайхан сайхан. Ямар цомог гарах уу? Яах вэ? Юугаач мэдхгүй явж байгаа та гаргасан цомог. Аа. 15 дуу. Аа. За 2 дугаар дүрм гэх юм болвоос боруу цагаан уу гэж одоо сонголтыг нь орцогчосоо авдаг байгаа. Яа наач. Үшиний телевизэр гардаг үстэй. Телевизэр гарахгүй штэ. Миний зүгээр YouTube суугаар гардаг аахгүй. Тэгвэл болчих юм. Биш нөгөө эмийнх өмнө л үстэй. Гашуун үстэй нэг ч амсч гарч байгаа харагдаж байгаагүй. Эмээ айжлаа штэ. Эмээ YouTube үзэхгүй баха. Уучлаарай гэдэг шиг. Эмээ бити YouTube үзээрэй. Нэвтрүүлэг нь ийм гинэ эмээ. Тэгэхдээ тэгээ цагаан л дээр бахтай тий. Цагаан уу тий? За окей. Зарим хүмүүс ингэдэг юм билээ. Зүгээр ус тавьчаа уугаад байд юм шүү. Юу, жинхнээс уудаг үгүй үздэй энэ. Тэгээд байд юм билээ. Одоо энэ энэ чаар л даа. За микрог ойртуулж байгаа. Тэгвэл чи бүр яг юу гэн лацин задлаад шүү дээ. Тий, харин. Үзэгчдээ хуурна гэж байхгүй шүү дээ. Тий. Тий. Угүй үзээ. Тэр яалч хуурах боломжгүй юм билээ. Тий, харин. Чи бүр сүулдэ боёх тойрыхыг харсан чи. Аа. Сүулдэ нилээ халаад ахчих шүү дээ. Төлгүй яах вэ? Одоо нөгөө
бидний юм ийм нөгөө шар арьстай хүмүүс чинь нөгөө алкогол эхэлж хүлээж авахтаас дуулаа мэлдэг. Аа. Одоо бол ингээ өнг мөнгө өөрчлөгдөн шүү дээ яг. Эхний. Ер нь энэ барилдаанд хэр вэ? За ер нь таарах хүн дөө. Таарах хүн оо. Ер нь хөнгөн жингийн бүхтө орно. Тийм үү? Маш хурдан явчдаг төрөлтөө. Аа. Нэг ахтар хэрэглээд байхгүй бас. Яас тэгэл найз нөхдөгөө сая бас яаж зүгээр яах вэ? Аа. Мэдээж тэгтээ урлагийн хүн юм чинь тэгээд бас олон тал. Тэгэл олон газар чинь бас зөндөл явна шүү дээ. Нэг хоёр татахгүй бол бас болохгүй шүү дээ энэ чинь. Тийм тэгэл их юм явуудгүй байх тийм цэнцэгээ суугаад альтай биш тий. Олны анхаарлыг өөр төр татаад байгаа ч юм шиг. Тий, яг үнэ, яг үнэ. Манай дижиталын Эрк нөгөө би чамаг халамцсан ярээн нэвтрүүлэхдээ урлаа ингээ комент юу пост оруулсан шүү дээ. Тэгсэн чинь уудгүй хүнийг яаж байгаа юм бэ гэдэг дижитал Эрк гэдэг хэлсэн байлээ. Тэгэхээр нь би уудгүй болов яадгийн болов гэж бодохгүй юу? Бага бага. Тэгтээ бас яа зүгээр ах вэ? Найс нөхдөг явна юм. Эрко бид нар ч нөгөө 100 нийслэл ав шоунд хамт явж байгаа. Аа зүг зүг зүг. Халамцсан яраа нэвтрүүлгийн маань эхний раундыг амна уу? Оо би ч аа. Ингээ штэ эхэндээ кондишнер. Кондишнер даруулж олно шүү нэрээ. Тий. Тий, кондишнер даруулж. Би ч гэсэн кондишн хаваатах юм. За өнөөдрийн миний сонголт бол би бол боруу. Бор явчих гэж бодлоо. Би танд яж хөө. За тий. За эхний раундаа хоёул хамтдаа явчнаа гэж. Аа. За үрсэнд баярлалаа. Ирүүлэн хийдлөө гэж хэлдэг чинь зөв юм уу? Уухтаа. Ер нь тийм шүү дээ. Тий. Гэж бодоод байдаг шүү дээ. За сайн сайхны төлөө байж болно тий. Тий. Энэ хэрэглээ сайн сайхан үг хэлэлцээд бас байж болно тийм ээ. Тий. Ирүүлэн хийх төлөө гэхдээ явах вэ? Бас билэгдэл юм чинь. За тийм ээ тий. Уран бүтээлийн амжилтын төлөө. За гэлээ хоёр уран бүтээлч уулзж байгаа юм чинь нэрээ. Тий. Уран бүтээлийнхээ төлөө. За алтан жаргалын маань сүүлийн үеийн уран бүтээл сонио хайчаа. Ялгаагүй бас нөгөө ковид уйгцсан. Нодны 11 сард тоглох гэсэн нөгөө өнгөрсөн оны одоо бараг 2 жилийн өмнөх тийм. Тэнгэрийн салхи тоглолт сая 12 сард 50% дүүргэлттэйгээр 3 удаа тоглож дүүргэсэн. Нөгөө плэт авсан хүмүүс ч буцаагаагүй хүлээж идэг. Тэгээ бүтэн жил тойрчлоо. Стаа нэг нэхэл тагал болдог. Тэгин тэг. Би нөгөө бэлдсэн юм а заавал тоглож дуусгана гэдэг. Гүрийч гисэн. Тэгээд дуусгаж авсан шүү дээ. Аа зөв. Тэгээд тэнд дээрээс нэг тийм нэг одоо уран бүтээлч нар ч бас нэг хөөрхий бас тэргээр уран бүтээлээ төлөвлөж байгаа ч гэсэн нэг хөөрхий ашиг орлого бас нэг жоохон ганц нэг цаас ч гэсэн илүү явах гэж оролддог шүү дээ. Би бол байхгүй. Тэгээд яг баг хасах руу явсан шүү дээ. Зөв зөв зөв. Тэр чи 3 өдөр үргэлжлээ. Дахиад бүтэн жилийн дараа дахиад маркетинг яваад энэ чинь бүгэн зардал болчих юм байна. Аа. Ер нь бол айх тэр хэцүү үеийг тоглолттой давж дуусгасан шүү дээ. Яа. Хэцүү хэцүү энэ ковид бол уран бүтээлчдэд бол маш хүнд туссан шүү. Тэр тусмаа одоо энэ чөлөөт уран бүтээлч нар бол за одоо улсын байгууллагад ажиллаж байгаа уран бүтээлчд бол яг тийм цалинтай хэрэгүрээ явж байна. Чөлөөт уран бүтээлчдэд бол жоохон хайргүй жилүүдэл таарлаа тийм. Тийм яг үнэ. Бас нэлээн бас сүүхэтэй сэргэлэн тэр хүмүүс бол болж байна тийм. Ямар сэтэл мэдэх одоо ингэ тийм кино найруулдаг байсан чинь одоо сүлдээ YouTube-ийн контент руу яваад орцсон тийм. YouTube ч болцсон явж байгаа чих шинэ тийм. Тэгээ хүмүүс ихэнхдээ ингээл яг гоо ингээл нэвтрүүлэхт ороход бол сайхан нэг тийм дотроосоо ингээл халахгүй тий. Тэгээ ингээд бодож исэн юм аа ингээл бүрэн дүүрэн ярихгүй ч байгаа юм уу? Бараг тэгсгэл өнгөрөөд идэв чи тий. Тий. Эн чин бол бас зүгээр байгаа байхгүй юу? Яг хүний тэр дотоод юмыг бол гаргаж ирж болоод байгаа байхгүй юу? Тий, яг үнэ. Тэр хинбэ яг юу өсч явж исэн бэ? Юу ярих гэж исэн бэ? Юу мөрөөдөж явдаг вэ гэдэг юм хүртэл тэр цаг руу хүртэл гаргаад байгаа байхгүй юу? Тийм шүү. Тэргээр нас би бол бас үзэх дуртай. Гэсэн чинь нэг мэдсэн чинь өөрөө орцсон. За, юун төрөнд хоёулаа нэр татсныхаа дараа би өнөөдөр алтан жаргалтайгаа бол ерөөс анхудаага нүүр тоож уулзж байна. Танилцъя. Алтан жаргал. Гал баяр. Болдбаатрын алтан жаргал. Таныг бол таньна. Зүг зүг. Тэгээд мэдээж одоо анхудаага уулзаал ингээл тэ танилтай хүн талын чинээ гэдэг шиг ингээл бид бүхэн чи ингээл маш олон газараар явбал маш олон хүмүүстэй л уулзаж уучирч сайхан ярьж хөөрж танилцж тэ заримтай нь бол бүр хуур ахдуу болоод хүртэл ингээд дотносоод ингээд шашаа явчихдаг тэ энэ анхны уулзалт гэдэг бол их гоё байдаг байхгүй тэ тэгээ тэрэн дээр бол одоо хоёлаа бас нэг тийм ээ нөхөө одоо гал тусан шүршлэгийг тавьчаад тэ гал тусан шүршлэг яаж өгсөн энэ нэрийг Эх авхлаа мэдрэл маазарч байгаа. Жавхагийн өгсөн нэр багхгүй. Усан шүршлэг. Гэтэ бас байж болох юм байна тий. Тий. Гал
болсон шүршлэг. Тэгэл тэр чинь хөдөөгөр бид чи явж байгаа л тэгэн гоч ахлам маазрал гэдэг өгхгүй. За яах вэ? Хоолны дараа нэг шүршгүү хэдүүл. Шүршээд тах. Шүршээд тах тийм. Тэгээ хотоод руу шүршиж байгаа. Тийм. Алтан жаргал маань аль нутаг вэ? Төв аймаг. Төв аймаг. Тийм. Төв аймгийн 100 мод тийм үнэ гав. 100 мод. Тийм. Яг төв юм. Зөө зөө зөө. Тэгээд 10 жилээ тийм түүнд дүүргээд тэгээд соёл урлагийн сургуульд орсон. Аа. Хэд онд? 2001 он их шүү дээ. 2001 он. Тийм. 2001 онд соёл урлагийн сургууль. Тэр үуч 5 жил өссөн. Одоо 5 баха. Тийм. Тэгэхээр шинэ 6 онд төгс. 6 онд тийм. 2006 онд. Би 4 онд төгс. Бид нар ч яг 4 дуурав. Тийм юм байна. Тийм. Тийм юм байна. Тийм. Та ч 2000 оных уу? Тийм 2000 онд төгс. Тийм 2000 онд төгс. Дулаад чинь нэрээ 5 жил байсан. 5 жил тийм. 6 байж байгаа биднийг орох 5 болсон шүү. Нэг жилээр хэсэгч. Бидний дээдлэгийн курсээс ч л 5 болчихсон гэсэн. Нэг жил хэсэгч. Энэ бол гэхдээ чиний хөрөг бол нэвтрүүлэг бол биш. Гэхдээ ямар ч байсан баг насаа. Мэд хэвчтэй. Баг насаа нэг яриач. Тэг юм уу дарамттай тэг ярь гээд байгаа мó бойл гээд байгаа. Яах гээд байгаа нэ. Одоо бит хоёр нь шүү дээ те. Наран джинс гэдэг энхүү сайхан амралтанд ирчээд байна. Эн чи юу гэсэн ингэдэ амрах юм бэ? Налахаас ийшээ ингэ салаал тэ чойрлуу яддаг зам руу тий мөнгө хураадаг нэг тоочиг өнгөрөөл дөнгөж даваал баруун талд нь наран жинстэг ингэ байж байгаа бохоо. Тахын ч газар. Тий айгуугаа. Тэ энэ наран жинстэй хамт олон өнөөдөр халамцуу яраа нэвтрүүлгийг мань урьсан. Багада ер нь юу байсан нөө? Ийм дуучин болъё гэж бодож ирсэн нөө? Урлаг сонирхолтой юм багасаа шүү. Тийм багасаа. Тий. Бүр 2 дугаар ангиасаа ангийнхаа нэг охинтой уртын дууны тэмцээн улсын уралдаанд тэр хүүхдийн насанд орч ирсэн. Тэгээ тэрнээс хойш нэг хайхтар дуулч хуртаг явжгаад най одоо дунд хад дунд ангиасаа л ер нь төлхүүд дуулч эхэлсэн. Уралдаан тэмцээнд оролцсон юм шүү дээ. Оролцсон шүү дээ. Чинь Улаанбаатарт тэрэл хүүхдийн найрамдал цусланд очиж уралдачихал тэгэл буцаа явдаг. Дот руу ч орч амжаагүй. Би ч үнэ дот руу цөөхөн орсон нөхдүүдийн нэгэн шүү дээ. Тэг нэг шага шиг шага тэндээс бургонтой ирсэн бол би эндээс бас ял авт микрээр орж ирчихсэн нөхөр шүү дээ. Их ойрхон шүү дээ уг нь 50 км. Тийм шүү дээ. Ойрхон шүү дээ. Бараг өглөө орж ирчих орон буцаа явчих орохгүй. Тий. Гэтэл тэгэл орж ирж ирсэнгүү. Хүүхэд нас ихэнх нь хөдөө өнгөрсөн. Аа. Морин дэл дээр. Аа. Тэгээ манай ээж аав ээж хоёр хоёулаа адууч хүмүүс. Аа. Насаараа нэгдлийн адуу малсан. Манай ээж аав ч алдарт үеч Монголсын алдарт үеч Батчаргал гэж хүн байсан. Аа. Тэгээ тэр хүний одоо тэр Батчаргал тантан гэж хоёр хүний стан нэг жинхэн хөтэй ч хөт өртөө өслөө штт. Одоо өстө мэдхгүй чадахгүй юм байхгүй гэдэг шиг. Чадахгүй юм байхгүй. А бас мэдхгүй юм байхгүй. А яг бүгдийг харж исэн яг бичлж хийгээгүй ч гэсэн ингээл. Хөтэй гарвал яг давуу талтай туршлах. Зөв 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 зөв. Тэгээ би чамаг харин харин гайхаад байдаг. Одоо ингээд нэрээ сонссон чинь 2001 онд соёс дороо 2006 онд төгсөө. Тэгээд одоо карьер чинь ямар хожив ихэлвэ. Харин тийм ээ. Тэгэл яг нэг тийм эхлэх хийх барих учраа олохгүй л яваад исэн юм шиг байна. Аа. Яг ямар төрлийн дуу дуулах уу? Яг бидний үед бол нөгөө нийтийн дуу нэлээд хүч авсан мэт шүү дээ. Алчсан. Тохиолын дуу. Тийм. За яста нэг дуу болоод авчих юм бол баг стаар болчих юм жий. Яг үнэ, яг үнэ. Нилээ олон байна. Тэгээд зөгтөг юм байдгүй. Аа. 2 3 дуу үдсэл дээ. Болж өгдөг үү? Болж өгдөг үү? Ерөөсө болохгүй. Тэгээд тэр үедээ өөрийгөө голоод исэн юм уу? Яасэ тэгээд дуулах ивэ олохгүйсэн л бохолтой. Аа. Тэгж явж байгаа л тэгэл за ерөөсөө л энэ ардын богино дуугар уран бүтээл төрөх. Тэр үе чинь одоо энэ шуранхай амтлаг энэ чахваа сайхан өөрийн төвэтэрч яг ид уран бүтээл банзэрэгч бурмаа гэл бүгд ардын урлагаар уран бүтээл төрвөл. Тэр ерөөс энэ л зүгээр юм байна гэдэг. А гэхдээ мэддгүү хүмүүсийн тэр болгон дуулдгуу дуунуудаас дуулчихсан гэж хэлвэл зүгээр юм болов гэл. Эхэндээ бол нэг тийм аймаг лаг за хүний хүмүүст ард түмэнд хүрээгүй тийм мэдхэстэй уран бүтээлүүдийг түгжээлнэ тэр гэдэг бол биш. Зүгээр яг ямар уран бүтээл сонгож хийвэл зохистой болоо гэдэг дээрээ л явж ирсэн. Тэгэл одоо болтол хамгийн анх хэлж хийсэн дүүрийн магадгүй одоо болтол дуулагдал явж байна. Тийм тий. Дүүрийн магад дуулаач гэл тэгэл очил дүүрийн магад дуулаа л явдаг. Дүүрийн маш хэдэн онд? 12 онд. 12 онд. Тий.
Тэгэхээр нөгөө нэг уран бүтээлчийн нэг юм эрэл хайгуулын өөрийгөө олох нэг өнцгийн тэр зүйл дээр айгүй их цаг авсан байна тий. Тэгэл нэг хаяада ингээл нэг үеийн нөгөө тухайн үеийн хамт сурч ирсэн суралцж ирсэн залуучууд гойдуулаад явах хэлэр дотроос нэг юм хатгаал за нэг юм хийчмэр өстэй ингээлад өхинс ингээл. Яг тэгээ юу хийх хэв болохгүй. Тэгээд дээрэс нь нөгөө уран бүтээл хийх учир олохгүй ч санхүү мөнгөө яаж шийдэхүү гэдгийг хүртэл мэдэхгүй яваад байгаа юм чи. Хитрхи холдсон. Ер нь жоохон холдоход л ер нь бүх юм ихнээсээ юм лээ шүү дээ. Урлаг бол ерөөсөө. Дахиад ихнээсээ. Айгүй урдан хоцордог тий. Тийм учраас аль болох заавал зэрэгцээд аль болох өрсөлдөөн дотор налцаад ялцаал буцлаад явж байгаа. Буцлаад явж байхгүй бол яг үнэн шүү. Айгүй урд ингээ гар явчдаг. Тэгээ буцаж орох юм бол эвээ олддог гэдэг ч юм уу тий. Тийм байгаад их шиг харагдаад байдаг шин. Би чинь тэгээд юм юм хийсэн шин. Аха. Хоёу төгсчөө цирк чин болж нэг үзээд. За цирк юу гэж? Морин циркийн жүжигчин хийгээд. Оо бүр ингэж юм гэдэг. Тий. Бүр нөгөө морин цирк төр чин нөгөө жигити үзүүлбэрүүдийг үзүүлдэг болж малоод тест баглалсан шин. Ү тийм үү. Тэгээд түүгээрээ бүр Тайван улс руу очиж юу байгаад улсаа төлөөлж очиж сайхан циркийн үзүүлбэр тоглолтдаг тийм шоу үзүүлбэрт оролцсон. Зор зорн дэр ингэж юм шиадаг. Аа? Үзээ заасан. Чингэн баллдаг гэсэн шүү дээ. Аа. Тэгж явж хагаад ирээд. Тэг яг нөгөө манай ижийн бие аяг юм уу гэсэн. Яг нэг оюутан байхад л жоон дарах юм байсан юм аа. Бөөрний дутагдал болоод. Ээ хөрхи. Тэг яг төгсдөг жилдээ манай ч нэг бүр нөгөө тэр үч нь улс торойт байсан улс орондод. Тэгээ нууцаар очиж хэтдэд очиж бүр шилжүүл цуулгуулж ирээд. Тэрнээс хойш ингээм тасралтгүй имчилгээтэй. Заавал үлрэлт нэг удаа хэтдэд очиж имчилгээнд ордог. Тэгээд нэг хүүхэд нь заавал дагаж явах хэрэгтэй болно. Дагуулж очиж нааш тааш болно. Тэгээд тэрэнд нь нөгөө арай нэг нааш таашаа тэгээд бас цоврын ажилтай бишээр бие томилогддог. Томилогддог. Тий. Тэгээд нөгөөтгэндээ очиод энэ бэйжинт нэг очно. За 2006 оноос нэг 2 жил яг тэгж бүрсэлжүүл цуулгаж 2 жил явсан да. Тэгээ одоо ингэ бодхолоор хитрхий хүүхэд байсан. Яг яах вэ ингээл залуу болохоор тэр өвчин зовлонд нь дээр шагаалч юм уу те. Бараг ялахгүй юм дээр янгуучлаа тэнч гэдэг юм бараг тийм бодол хүртэл тэгж ус үе байгаад идэх хөхгүй. Одоо бол би юу лээж өгөхгүй шүү дээ. Аа бүр ингээд хажуудаа байлгаа тий. Үрэч олон үрэчтэй нуулзуулаад хамтд байхыг л чинь. Одоо бол тийм үе дээр ч биш хүчтэй ч байна гэдэг шиг алаа арай л урт наслуулах байсан бах гэж боддөг шүү дээ. Тэр нөө яг ингээд иймэрхүү зүйл тохиолдож байгаа залуучуудтай тэрс хилмэр санагдаж идэх хөхгүй. Ер нь бол эцэгхээс төрсөн бол тэр хүмүүсийг эрдэмтэй тайрал. Тэр хүндэтгэлээрийг ерөөсөө ингээд насан туршдаа ерөөсөө санж өг. Өглөө болгон бодож явах хэрэгтэй, орон унтахтай бодож явах хэрэгтэй гэж боддөг. Тэгээ хөргий хэр удаа юмсан? За яг нэг 2 жил болт байлаа. 2 жил. Яг бас нөгөө нийцтэй бол биш. Тэр чинь бол ингэ гэдэг юм л шүү дээ. Одоо нөгөө тэр бүм хүн дотор чинь нөгөө нэг бүөрнийхөө нөгөө юг тавьд, анкетаг тавьчихдаг. Тэнгүүд яг тэрэнд нь таарж байгаа ямар төрлийн доонд орж ирж чинь шууд захиалга орж ирэхээр очиод нисэл хийлгэл ороод ирчих واخхой. Яг л тийм л процесс. Гэтэ тэр нь маш богдгон нэг 14 хоног дотор болол ирч байгаа. Төлөхгүй. Үлдсний нэнд имчилгээд даавар имчилгээг нь явуулаад тэгээд өлрөл болгон хитд руугаа очиж имчилгээнд ордог. Хянулдаг. Тэгээ нөгөө хил устай, мустай эдэргээд нөгөө арай нэг тэгдэн. Ямар юмныхаа над хил байх вэ? Англи хэлчгүй хятад хэл юу байх бүр таг шт. Тэгээл нэг тийм олон цагийн имчилгээ. Тэгээ нөгөө яг ингээ хөвтэй байгаа хүн чинь цухалдаад байдаг. Уурлаад, уцаарлаад байдаг. Тэгэл тэр болгонд нь сэтгэлийн найтайхан засах гал өглөө гүйж гараад нэг хил мэдхгүй нэг айтайхан хоол олж авчирж ирээл. Тэгээ тэр эмлгийн энэ буужигсан газар эн чинь хаа нэг нь мэдгэдэггүй сттай хэвчээ. Тэгэл сте нэр цирк чинь байсан гэдэг шиг нэ сте нэг гүйж харигал гяс гяс олж авч уулзаал. Тэгээс үүлдээ яг нэн цагтын нэмж энэ цагт энэ дэр бичдэг гэдгийг мэддэг бол гяс гяс уулзаал уулзаал үзүүлж харуулаад эмчлэгийн гяс гяс хийлгэл. Тэгвэл тэр чинь ерөөсөө орж ирээд үзээд хяналтаа хийн гэдэг бол бараг 7 хоногт нэг баг орж ирэх юм яа. Яг хараа суух юм бол. Тэгхгүйгээр гяс урд дур хагарын гүйлтэл очиж имчилгээ заавуурчлахаа гяс тэр шинжилгээ имчилгээний цаг минут алдахгүйгээр гяс гяс хийлгэх юм бол өсөл хилгүү бол тэгэл ерөөсөө өөрийнхөө хурдаар л гүйхгүй бол барахгүй. Тэгэл тийм он жилүүд байла. Тэгэл одоо ингэ бодохоор бас нөгөө
залуу юм юм бодож ойлгох насч бас тийм тутмаг байсан болоо гэж бодоод байдаг шүү дээ. Жохон харамсдаг. Тийм шүү. Тийм. Эцэгхээс юу нэг хэд вэ? Зургуула. Ер нь болоолаа. Чи хэд вэ? Би 3 дахь нь. 3 дахь нь. Дээрээ нэг ихч нэг ахтай. Дороо 2. Дороо 3 дүүт. Дороо 3 дүүт. Бараг л дундах юм байна шүү дээ. Тийм бараг дундах нь. Аа. Би ч гэсэн яг айлын дундах байхгүй. Яг дээрээ 2 тавлаа. Дээрээ 2 дороо 2 байхгүй. Тэгэхээр дээрээсээ 2 ах ихч. Ах ихч. Аа ах ихч. Тий, дороо бас эмгтээд үү, эрэгтээд үү. Тий. Манайх чи 2 нэг ихч маань нас орцсон. Яг миний дээдлэг чи нас орцсон өөр. Шин хувцсны бараа үдчих юу хүүхдтэй байх та? Юу нэ? Воо хэцүү шүү дээ чи. Тэгтээ нөгөө нэг юм юм чин нөгөө аав одоо мундаг олны танил мундаг хүн юм чин. Тэгтээ шинийг бол инж тийш явал авчирч өгдөг л байна. Яг аав ингэдэг байсан. Ингээд тав хүүхдтэй бүгдэнд нь таван ижил юм авчирч өгч байсан. Засны годлын год. Яг тав ижил. Тэгтээ дээрээсээ дорш ингээд дүг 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 дүг. Яг ийм ижилгээ ингээд нормор тавьсан юм шиг. Цэргийн форм шиг ингээд нэг таван готл мотл ингээд нэг ижилхэн ингээд. Тэгэхээр ерөөсө чинийх гоё юу, минийх гоё юу гэхгүй юм байна. Яг тэрийгэл илүүд дөрөв. Хугас ингээд ах их жоохон томлцолгоос яг минь тэгээ адилхан явчих тээ. Яг тийм байсан. За хоёрдугаар арамтай. Би одоо нэг тийм ах тэр нэг тийм зарлаад яйдэггүй юм. Яг уу тэгтээ угаас ингээд штэ. Хурдтай байд. Тэг хурдтайгийн хувьд бол хурдтай. Ягаад гэхээр хоёулаа чинь бол ингээд сайхан буу хаалаа суух юм бол нэвтрүүлгийн цаг тийм 3-4 цаг сайхан нэг юмныхаа ард гарчих гэсэн. Үзэгчд чинь бол тэр чинь нэг цаг 30 минутанд багтаач чивд хоёрыг үзэж байгаа учраас алтан жаргал хэзээ халах юм болоо яах юм болоо гэдэг. Бид хоёрыг цаг яарч буу хаалт сууж явах хооронд тэгх учраас би жоохон нөгөө яг нэг юм хуримшиг явж байгаа биз тээ. Харин тийм. Хурд тэгж байгаа биз. За аль би бас нэгний хундаг гэл хоёр дахь хундаг гэл. За хоёр дахь хундаг. Эхний хуримг бол ер нь тийм. Жохон төлхөө гэж явж байна шүү дээ манайхаа. За тэгэл инглээ инглээ гэл нэг хөдөлтийн нэг баах юм явдаг шүү тээ. Бас нэг аа тэр чи 100 за дунджаар л бодлоо. 100 хүнийг халаа нэтч бас хэцүү ажил. Хэцүү тийм. Тэгээ тэр олны тэр бүх хүмүүсийн анхаарлыг өөр дээр авчирч ирэн. За тэгэнгүүтээ өөрийнхөө удирдлаганд оруулж тэгээд айтайхан нэгдэг болоод хүмүүс бүх хүмүүсийн сэтгэл дүүрэн болгож гаргана гэдэг чинь асуудал шүү. Тийм тийм. Тэгээд жинхэнэ жүжигчүүний өрн чадвар байхгүй. Би бол тэгж боддоо шүү. Тийм учраас та бүдгийг бол бүгдийн чаднал гэж боддоо шүү. Жүжигч хүмүүс бол арай илүү бас нэг ингээд хүмүүсийн хэлэх гэж байгаа тэр нүд юу царайнаас нь хараад баг мэдэндэ гэдэг шиг тийм. Тэгэхээр энэ хүн юу үсэж чинь яг тэр байдлаар ингээд маш хурдан хөрөх чадвартай хүмүүс үл яг жүжигч идэл гэж боддоо. Манайд түл яг хөтэ ингээл ууцаа өрж дуулчаалгаар явчих юм чинь тийм тэлгүй яг хөө. За тун удахгүй эрдсэргийн баяр болох гэж байна. Тэ мэ? Одоо бид өхний баяр болох гэдэг нь шүү дээ тийм. Тийм учраас одоо чивд хорийн нэвтрүүлэг бол мэдээж эрдсэргийн баярын өмнө гарна. Тийм учраас хоёлаа бас нэг тийм Монголынхоо бүх сайхан эрдчүүдэд гоё баярын мэнд төрөч тийм. Тийм. Хоёрдугаар хундгаа. За эрдчүүдээ. Баярын мэнд. Баярын мэнд хүргэе. Тэгээд их орон дууцсан бол тэгэл тэр цагт ир хүн болсон бол бүгд бэлэн байх хэрэгтэй тий. Аа тэрнээс яг нөгөө энэ бол алба багш нарын баяр гэж ойлгоод байдаг шүү дээ. Одоо бол сайхан өргөн дэлгэр нөгөө ир хүн болсон хүн болгоныг сайхан баярлуулж байна. Гэхдээ яг та бид нарт ямар нэг баяр гэж байх биш тий. 6 сарын нэгэнд баярлах биш. Мартин Ам гэж онцгой баяр байх биш. Тэгээд 3 сарын 1-ний 18-ныг яг та бид нарт зориулах тий. Тий шүү дээ. За ингээд зэргийн 101 жилийн өмнө хяхтыг чөлөөлсөн тэр өвгдээцийнхээ төлөө нэг сайхан хондогор гэдэг. За татахгүй байх ярих болохлаа гэдэг шиг. За бурхан минь ах нар маань одоо харж байгаа нь вирдөө өөрөөсөө дэш яг гэр бүлийнхээ одоо ах дүү нартай бол нэг хайхтар яадаг. Манайх ч нөгөө ахсыгаа яг хідэн сар байсан ч гэсэн хүндэлдэг тийм одоо хідэн нэсэл тийм байсан юм байлгүй. Одоо бид нар ч гэсэн ингэж явж байдаг. Яалт ч удаа ингээ. Контентор бол хоёр аваад ажиллаад байгаа даа. Тэгэлгүй яах вэ тий? За сайн сайхны төлөө. За. Кондишнер сайн авлаа аваарах уу? За. Наа чи зүгээр гоз. Энэ аюу зүгээр. Харин тий. Одоо нөгөө нэг ер нь бол нэг юм сахад хэрэглэхэд заавал нэг юм юу байдаг шүү дээ. Яг үнэн. Банчин. Тий. Ээ ингээ хазаал ингээ мэрэж зүгээр юм тий. Тий. Энэ бол энэ бол тэгээд ингээл юм амгуулж дарагч гээд байх юм байхгүй. Юу нь бол сайхан. Тархалуулахгүй одоо хүмүүс чинь одоо сүүлийн үед бол их тархалгаа сайхад гэдэг боллоо шүү дээ. Тий.
пивний даруулга гэдэг шиг. Эцэрэг гэснээр сэрэгт явсан уу? Үгүй. Яагаад? Шууд сургуульд ороод. Шууд сургуульд ороод. Шууд зүнтэй. Аа. Хайрцангуй их тайван оронд аж төрж амьдарч ин тээ. Тий, яг үнэ. Дэндүү жаргалтай. Аа. Дэндүү жаргалтай таш үрцэн байгаад л байгаад гал хүмүүс байгаа ш тий. Алгаа тосоо бол хамгийн маа бол гэж чинь тий. Би өнөөдөр бол айгүй гоё жаргалтай байгаа. Ягаад гэхээр зарим хүмүүс бол хатамцсан яриа гэж тэгэхээр хүүн ууж идэл мэдээл тэнд одоо хатамцсан хүн амтан уулгаж идэл мэдээл энэ. Манай ээж амар дуртай үздэг. Аа. Дугаар болох нэг үздэн. Тэгээ одоо алтан жаргал юу чиний дуу баян сонсдог байхгүй юу? Нөхөр. Тэгээ одоо чамаг гарч байгаа нөгөө ч юм одоо бол ингээл чивт хоёрыг бол 50-аас суун. За ээж ямар ч байсан шүтдэг өнөч авчраа тавьчлаа шүү. Гай үзээрэй. За наас нь яаж харагч чинь? Өстө гоё харагч чит. Энэ ийм ногоон энэ жилийн трэйн дөнг юм байлээ. Хамгийн гэсэн ногоон. Тэгээ би өчигдөр лайв хийгээд яг нөгөө юун дээр очиод өө нэр би үтсэн шүү дээ. Тий, лайв хийгээд тэгэн гутаа нөгөө фон хэнц дээр очин гутаа. Тийм байсан. Хослоо сонгосон байхгүй. Тэгсэн чинь фон хэнцийнхэн маань надад өнөөдөр нэвтрүүлгийн маань өдөө энэ гоёлыг энэ жилийн энэ трэйн дөнг байгаа маа энэ ногоон өнгө болвол тий. Тэг энийг өмсгөөд очиад алтан жаргалтайгаа гоё нэвтрүүлгээ хийгэрээ гээд намайг гоёд өгцөн. Гэрийн гоё хослолын төлөв суудл модл нь янз юм байна уу? Яа амар гоё ингээд. Би ингээд бүр хослолоор нь өмсчихөө тавьж байж айгуу нөгөө одоо энэ гэрийн сандал сууж шít модн сандал. Тий. Айгуу тухтай суугаад тахаар. Зүгээр тэгэл бодоол хараал ээжэл. Би чинь бас нэг яг тийм костюм бичиг өмсдөг. Бас тэр болгонд тийм юу ч байхгүй боломж одоо нөгөө яг ингээд тайзан дээр костюм бичигтэй биш. Дандаал нь дээлтэй гэж хэдэг. Тэр над нэг тийм костюм бичиг тэр болгон байдгүй. Аваад та юу байгаад тах хэрэглээд тах газар гэж бор байхгүй. Тэгээд энэ тентхи олон нийтийн үйл ажиллагаан дээр дандаа л дээлтэй явчихдаг болохоор. Ихтэй яг гарч ирээл. Ер нь бол гарч ирээл. Тий, уган гоё ч юм бичиг. Уган гоё. Тэгтээ зүгээр л яг ингэж гарч ичээл дүүрэн юм а дуулахарч бас жоох. Бас жоох наа. Жоох алдахгүй. Тий. Болчихно. Баатгатай гарч ичээл тий. Тэгээд гарч бас нэрэг тийм биш шүү тий. Аа. Нөө уламжлалт юм а уламжлалаар нь гээл бас барьж явах хичээдэг шүү дээ. Аа, зөв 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 зөв. Энэ алкоголын тал дээр ер нь юу гэж боддог вэ? Ер нь энэ хэрэглээ ямар шүү? Сая одоо ингэж ерөнхийдөө бас нэг юм урайлаг гаргалаа шүү дээ. Яг энэ дээр ер нь юу гэж боддог вэ? Манай монголчууд ер нь яг энэ зүйлд зарим талдаа болоод ингэдэг энэ архны одоо ингээл бурууч гэдэг юм уу? Ингээл нэг тийх юм те. Аа, яг ясам дээр бол эн чинь зүгээр л ингээд нэг юм шингэн зүйл шүү дээ. Тэ. Тэ. Юу юу нэг нэг тэгж дайхтар өндөр ач холбогдлог бол арх болмол гэж боддгоо шүү дээ. Мэдээ чинь чинь хотын соёл заяа. Энэ хотод чинь сая гарцсан хүн амьдэрч байгаа шүү дээ. Энэ дотор чинь уудагч хүн байгаа, зөкстө хэргэлдэгч хүн байгаа тий. Хэргэлдэгүүч хүмүүс байгаа. Өгд одоо нэг үе бод юм бол бид нар нөгөө арх ховор хайж авдаг үе биш хэвгүй юу? Одоо юу ч дэлгүүр дээр юм уу хаа ч ингээ өргөн сонголтор байгаа учраас тэр хүмүүс хэргэлэх гэж бол аваад хэргэлэх шүү дээ. Хэргэлэхгүй хүмүүс байгаа учраас нэг 20-од ч юм уу багсгараа гэж өрөөлгдөд их шаардлагагүй болов гэж боддог шүү дээ. Одоо л бид нөгөө нэг шал ондоо ертөнцид амьдарч байгаа шүү. Ондоо нийгэмд амьдарч байгаа. Тэгэхээр бид нэр хаана яаж хэрэглэх үү гэдэг өөртөө мэдчихэж байгаа байхгүй. Тий. Шараардынд хамгийн тохиромжтой даруулга бол шууд хэрглэж болдог үндэсний бүтээгдэхүүн идлэг jerky. Үндэсний бүтээгдэхүүнээ үнжи. Уухын өмнө нэгийг, уусны дараа нэгийг condition эрүүл мэндийн ундаа. Наран жистийнх юм маань хоол оруулаад ирдэ. Яа. Яалт ч нэг амралтын газар ирсэн гэсэн шиг тий. Бохог бодог. Шүүс шууд явчих тий. За ойлоо зүгээр дайраа дайраа. Юу. Тий. За мэдээж хөдөө өссөн хөхд байна. Маханд бол сайн биз дээ. Гайгүй шүү дээ. Тэгээ нөө миний хийд гэрт хийдэг хоолны өдрөл юу махгүй байж юм байхгүй. Аха. Мах чанам. Аха. Тэгээд
шөлөөр нь будаатай шөл ч юм уу гурилтай шөл хийн. Аа. Охин их дургуу. Аа хийх юм уу гээд. Ямар гоё юм бэ? Хоолны юу нүрэн авьяастай юу? Би бол хоолнд бол зөв амар гоё хоббитай. Тэгээ ядгүй гэхээр энэ ч нөгөө нэг хоол хийгээд тэгээ нөгөө нэг нэгдүгээрт бол гэр бүлийнхэнтэй хийсэн хоолоо өгнө гэдэг бол бас их гоё мэдрэмж өгдөг шүү дээ. Яг нэг сандлаад идэх нь айгүй гоё байдаг тийм. Тийм. Тэгээ тэрэн дээрээс нөгөө урмын үг орж ирэхээр нэг өөрөө нэг тийм дээд зэрэглийн тогооч шиг болцсон. Аа, гаргаж маргал тийм. Өөр хэм ихнэр маа нас наваг айгүй тийм юу гэдэг юм шиг баймаа. Урамшуулт юм шиг ба. Тийм баярын үе мөр одоо нэг за би өнөөдөр хоол амлаж авлаа гэтэргээл бүтгүтгэхгүй хачаач юм хийн шүү дээ. Тэнгүүд ба. Аста үнэхэр гоё боллоо моллоо гэл. Тэгэхээр нас жигтэх огш шүү дээ. Эхнэр гэснээс эхнэр чинь ямар үржилттэй юм бэ? Манай эхнэр нэгтлэн бодгоч. Уг нь бол орсолны багш. Тэгээ сүулт нэгтлэнгаар тэгэж сурт өгсөн. Тийм ус мөрөгчлөлтэй. За саг олоорой. Нэг хэсэг тэгэж би чинь нөгөө Багнуур Уцад компанид нөгөө бүр уурхач юм байсан шүү дээ. Оо тийм дээ. Яг энэ Багнуур Уцад компанид 10 жил ажилласан шүү дээ. 2009 оноос 19 он хүртэл. Саяхныг хүртэл явсан. Тэг яг уран бүтээл хийгээл яг нэг чек колтерлөө олоо явдаг шүү дээ. За би одоо бол яг үнхээр урлагаа өглөө. Уурхай ажил яг нэг хоёр ажил хөөж бараа барахгүй боллоо. Нэгдүгээр төр чинь улсын үйлдвэр. Хоёрдугаарт маш хариуцлагатай. Ер нь уурхач хүн гэдэг чинь цэрэг цагдаагийн араас явдаг юм шүү дээ. Уул уурхай салбарт ажиллаж байгаа маш хариуцлагатай. Маш хариуцлагатай. Алхсан бүргээ эргэж харна. Харин миний духан дэргийн сорбоо үстэ. Тийм. Энэ чинь миний хариуцлахгүй ус болсон шүү дээ. Тухайн үед үйлдвэртэ тас нуусан толгойс. Ээлж буух гэж байхгүй. Одоо манайх чинь юм шүү дээ. Нөгөө 24 цагийн тасралтгүй циклээр ажилладаг. Тэгээ 12 цагаар ээлж солигддаг. Өнөөдөр би өглөө 12 цагаас ажилласан бол орой өглөө 8-аас ажилласан бол орой 20 цагт буу. Тэгээ 20 цагаас гэрте харьж амарчаад маргааш орой 8 цагаас гараад өглөө 8 цагаас буугаад 48 цаг амардаг байхгүй. Харцангуй амралттай. А тэгтээ шөнийн цагийн ажил бол яг 12 цагны тасралтгүй ажиллаад явнад бол маш хүнд. Тэгээ дээрээс нь 60,000 кВт-ийн маш өндөр хүчлэл төр шууд ажилладаг учраас одоо нэг Багнуур Уцад компани экскаваторууд чинь ихэнх нь нөгөө хуучны Орсын нөгөө цахилгах экскаваторууд шүү дээ. Шууд 60,000 кВт ажилладаг байхгүй юу? Тэгэхээр тэр чинь ерөөсөө өөр ихгүй өөрөг нь хариуцлагатай алхдаг. Алхсан бүрээ хянахгүй бол ямар нэгэн алхам буруу хийх тохиолдолд та үнс бол хормын дотор. Тэгэхээр ерөөсөө маш өндөр хариуцлага дээр ажилладаг учраас айгүй хаширулчдаг. Ямар нэгэн болгоомжгүй их. Тэгээ өөрөөсөө хит дахин овер ихлэх техник дээр ажилладаг болохоор бүх зүйл нь хүнд заавал техникээр дамжуулж тусалж ажилладаг. Тим зүйл байгаад байна. Тэгэхээр алхам бүрээ хянахгүй ямар нэгэн гинтийн нөгөө нэг хүн л юм чинь алдаа эндэгдэл гаргана шүү дээ. Тэ. Тэгээ тэр хариуцлага бол маш хүнд. Тэр нөгөө гэр бүлийн хүн ингээд ер нөхрөөгөө ингээд ажилдаа явахт нь араас нь банк санаа зовч үдэг хоёр дахь одоо англилд орох бол уурхач хүн их. Одоо энэ ойдлогод ажиллаж байгаа ч юм одоо нуулуурхан салбарт Монгол улсад ажиллаж байгаа бүх хүмүүс нөө анхаарал боломжийг дээцэгт болов. Тэгээд тэрүүгээрээ айгүй хянамгай хашир болчтой. Одоо ингээд жишээлбэл галаагийн хийсэн ажлыг би хүртэл давхар хийнэ. Тэгжээж бит хоёр хэвэн ажиллаа явуулна. Амьд ирүүл сарвал явна. Тэгээ тэр хөдөлмөрийн аюулгүй байдал ирүүлэх аа гэдэг юм бол дээцэгт нь хамгийн нэгдүгээр тавьж байна. Тэгвэл би ч мөр экскаватор дээр ажиллаж байсан шүү дээ. Урал маш Орсын Урал маш үйлдвэрийн 20 гээд Э 20 гээд экскаватор. А зөвхөн гутгадаг шанага нь 20 куб метр гэхээр 40 тонны шанага. 1.69 орчод харагдахгүй шүү дээ тэр шанага дотторч. Тийм том. Тийм. Бүүр нэг тийм дээхний тийм Орсын нэг юу гэдэг шүү дээ. Дээх нь бол одоо яг анх энэ уурхай Багнуур Уцад компани нэгдэж явах үед бол нөгөө яг ингээд нэг задгай тал дээр нэг 2-3 гэр бариад тэгээд нөгөө экскаваторуу давчирж ирээд өксрээд ажил эхэлж явах үед бол нөгөө цайны цаг маг гээл араас нь гэр бүлийнх нь өдр нөгөө цайны цаг хоол ундын төхүүлж өгдөг мөгдөг тийм хүү байсан юм шиг байгаа. А Оросд бол тохиолдсон зүйл бүр. Нөгөө юу яадаг? Одоо бид нар ч нөгөө нэг ингээд газар дээр шороо ухаад уул үсгэж байгаа шүү дээ. Отвол гэдэг нэг уул үсгэж байгаа шүү дээ. Том том уулнууд. Тийм. Гэсэн чинь Оросд болохоор тохиолдсон бүр бодит явдал гэж байна.
гэр бүлийнхэн хүн ирээд тоол өгчөөд буцаад нөгөө хасгаж исэн шорооныг ин даваа явахад эхнэрийг харахгүй дэрэсэн шороо хасгаад. Тийм тохиолдол байт юм бэл. Тэр бол бүр техник штэ, бүр эртний. Одоо бол тийм зүйл бол байхгүй. Одоо бол бүгд ингээд маршрутраа явах цай хоолны цагтаа ингээд ажиллах орчин ч ондоо юм чинь. Техник үеийн тийм мэд. Тэгэхээр дүүрэн бай нөгөө алхсан бүрээ эргэж хандаг юм тийм хариуцлагатай аль. 10 жил ажилласан шүү дээ. Ваа ямар юм бэ? Тэгээ хамгийн нийттэй нь эхнээсээ бүр юу? Аа, ресепшнэс гэсэн. За. Дуучин. Аа, тэгээ нэг мэрэгжлийн дуучин баг нуурт ирсэн гинэ гэд. Би нөгөө ээжигээ юу яаж асарч явах үед тахгүй. Аа. Тэгээд мэрэгжлийн дуучин баг нуурт ирсэн гинэ. Гэт нөгөө баг нуур зэрэг компани чинь одоо энэ үйл дүрүүч нөгөө нэг жилд нь спорт, нэг жилд нь урлагийн наадам гэж яВДэг. Хоорондоо нөгөө хэсэг цэхээр нүгэлтэ уралддаг. Тэгэхээр бас нэг урлагийн ч юм уу спорт явьяастай тийм хүмүүсээ бас хэсэг нэгчтэй авах гээд оролддог тийм юм байхгүй. Тэгээ намайг нэг урлагийн үзлэгт оруулж дуулуулах гээд юу байхад бүр ресепшнэр ороод. Яг үүдэнд. Яг хүн ихээр тэр байх нөхөр байна. Тэр байхгүй ах хэлэн гээд суудаг тийм ажлаас эхэлж явсан. Тэгээс үлдээх скоутрын машин хүртэл туслах машин хүртэл явсан. За сайхан хоолны дараа бол 3 дахь хамдыг барина гэдэг бол ерөөсөө ёс уламжлал заншил дүрм юм байгаа юм. Одоо бол яг чингнээсээ халж шít. Сайхан байна уу? Аа. За дуучин хүн оруулчаар яагаад дуулахгүй байгаа юм бэ гэж одоо энэ аяг бол энэ манай энэ үзэгчид бол ер нь барьж идэж байгаа байлгүй те. Сайхан 3 дахь хоногийг нэг сайхан аяа яриач. Тэгээд их. Бас ер зэргийн байр болж сайхан аав нарт. Аав нарын тохиолдууд үү те. Нарлаг өндөр алтан уулаанд намарин хяруунада настай муралав мине намага харуулдан Sogada surlegom dur altan ulam suder heronada surgege derigde sa Kalasik şirtede Тэгэд би ингээд чамааг ингээд чиний дуулахыг анзаараад байсан чи ингээд чи нэг юм амар гой гой юм нуглаануудыг ингээд хийгээд байдаг те ингээд бүр ялангуяа одоо жишээ нь тэр нөгөө нэг найз гэдэг дуун дээр те тэр чинь бол ерөөхдөө pop талтай дуун шүү дээ те тэгтэл тэр найз гэдэг дуун дээр хийж байгаа ингээд чиний энэ нуглаанууд бүр ингээд нэг юм хүнийг ингээд юм гिचдэт байгаа юм шиг санагдаадсан байхгүй надад ингээд би тэрийг сонсчоод хөөх ямар гоё юм бэ те ингээд тэг майчаад байгаа юм шиг те гээд ингээд нэг цаанаасаа нэг юм хөрхэн юм аазгаа хөдөлгөөд ирсэн тэрийг чи өөр бодож олсон уу үгүй энэ яг уу тэгэл уртын дууны л техникүүд шүү дээ нэг хоолооны бүнжгэнсэн хөдөлгөөн шигшлэг тэгэл нэг цоглог мөхлөг гэдэг ч юм уу те яг уу энийг л өөрийнхөө дуулах юундаа уран чадвартаа л оруулаад л хусаад тахгүй юу те аа тэгэл ер нь гэхдээ ийм байт юм лээ одоо ингээд дуучдыг ингээд бүгдийг ингээд ажиад тахад ерөөсөө хүнд нэг тийм зөөлөн хүрдэг тембер гэж байна те аа шууд ингээд анхны сонсголоороо авдаг тийм тембер гэж байна тэгээ тэр нэг ийм хоёр төрөл байгаад байгаа юм шиг байна одоо жишээлбэл 21 дүгээр зууны одоо хамгийн супер дуучин яг одоо нэрлэгийвэл Жавхланг нэрлэнэ үнэхээр супер ямар ч дуусан дуунд шууд
Монгол юм баггүй. Ямар ч хүнд шууд хүрчдэг. А тэгэхээр яг энэ шиг одоо яг тийм жавхлан гин тийм төрлийн юм наан шууд хүнд хүрчдэг юм темрүүд нэг төрөл нь байгаад байгаа байхгүй. Одоо тэр хүрнэ жоон сонгодог тал руугаа илүү амжилттай байдаг ч юм уу тий. А нөгөө зөвлөл нь болохоор манай ардын урлагт яваад байгаа байхгүй. А зөвхөн зарим нэг хэсэг нэг pop ч юм уу зохиол нийтийн донд явчихдаг ч юм уу. Ийм хоёр төрөл байгаад байгаа шиг санагдаад тий. Одоо ингээс тэрнээс хойш ингээд дуушдаг юм ингээд сонсохтой ингээд сонсоол яваад байгаа. Нэг нь зөвлөм, нэг нь наан. Тэгэхээр нөгөө нэг тэр зөвлөлийн дотор нэг тийм янз янз зэл юм байгаа юм шиг байна. Тэгэл хүнд илүү ингээд энэ үлд гэхдээ зэрэг цаанаас өгөгцөө өгдөл шүү. Би өөрөө тэгж айх төр өгжүүлээ супер болохоог. Энэ цаанаасаа л нэг юм байсан. Хүүхд байхын л юм байсан. Тэгэл одоолт л юм. Тэгээд аавснаас гоё алгуулчих юм л үгүй харин алгуул өгөө. Харин тийм би тэгээд аавчин ямар хүн байдгаа. Манай аав ерөөсөө л яг би шүү дээ. Тэг их төс царай яриа хөөрөө яг л би. Тийм. Яг л ийм л хүн байсан гэсэн. Би чинь хүүхд байхдаа барахтаа болцсон. Жохон байхдаа л ялх байхдаа болцсон. Нэг хоёр дуур ингээд болц. Тэрнээс хойш л баг болц өгдөө. Тэгээ одоо аав гэж хоёр маань бол бурхны оронд байгаа. Тэгээ нөгөө аавынхаа талаас жоохон хүндий өссөн. Тэгээ миний аавын талынхан одоо л ингээд зүрх төр радио телевизэр ингээд гараад ихэр өө нөгөө болдотрийн хүү байж тээ чиийстэй яг мөн байна гэдэг. Тэгээ залуугийнхын зургийг гараад ихэр яг би гэдэг хөөхгүй. Яг би гэрээсээ ганцаархна бүр 100% дөрөөс. Отхон зингэл таад нэг дуллаа шүү. Найз энэ ганц удаа айлчдаг хөө. Би гоож ин. Одоо би ингээд яа ер нь бол би дуучаа оруулахаар яг ингээд фенжэл хэлдэг шүү. А ягаад чим ингээд одоо жишээ нь олон л сайхан дуучин найз нартай дүүнерч байна. Гоё олон дуучин дүүнерч байна. Тэгэн гот ягаад чим ингээд дуучдын дэргэд байхаар ингээд дулсан гэдэгдэх байхгүй. Гоё штэ. Яг гоё штэ. Сайхан. Сайхан штэ. Манай отхон зингэл ган тулаг. Аха. Гитарч энэ дуучин ган тулах. Тэгээ нөгөө Жоно хамтлаг маар хурч мөнх сайх монжог. Тэгээд I Love Studio амра амар төвшин гээд бит тав нийлээд хэдүүл юм хамтрал байя. А тэгтээ бид нар нөгөө нэг зүгээр ч дуудуула коврлаа гүгэд идэх биш. Ямар нэгэн тийм зүйлээ эрэх талд байл л та. Баян ингээл хар бараа ингээл нөмрөөл тэгээл тэрийг дөрхөрсөн юм хийгээл явж идэх зөндөөл хүмүүс байж штэ. Бид нар ягаад нэг нэгтэл нэгээд нэг гоё гэгээлэх тал нь байж болтгүй юм тий. Одоо ингээл нэг аав хүн гэр бүлтэй нэг хүчрхийл хийчих гинэ гэл. Тэрвэл бараан тал нь л ихгүй. Нэг хэсэг жижиг хэсэг. Бид нар тэр хүмүүсийг сайн сайхныг хилж явах хэрэгтэй байхгүй. Аав гэж хитнээ сайх. Ямаа охин хүүхд яг аав том болоод аав шиг хүнтэй суух гэж мөрөөдөж өгдөг. Тэр мөрөөдөл нь байл та. Бид нар тэм гэгээлэх тал нь байл та. Гэл аавын дуудуулал. Яг одоо бид нартэй нөгөө нэг хил нэгтэй өвөр монголчууд хилээ алдлаа гэхэл нэг жоохон хориг тавиуллаа гэсэн үг болол. Тэгж яхад бид нэг нөгөө жоохон гавитын дуусан тэр нөгөө Монгол руу байгаасаа гэдэг дуу дуулаад. Тэгсэн. Тэгэл энэ найзын дуу бид нөгөө найз нөхдийг энэ нэг юм байдаг штеп. Найз нөхдийг одоо жишээлбэл галаа хуйлаа үерхийгээд мөнгө төлдөг байхгүй. Яг үнэ. Найзын найзлахын тулд хинт ч юу ч төлдөг. Тэрнийг төлөө эргүүлээ юу ч авдаг. Нэг тийм ганц нандин юм бол найз. Тэгэхээр найз нөхдөр үргэлж бахархаж явж энэ амаднас л найс нөхдөгч байдаг ч амьдралд маш хүчтэй тусалж идэг. Тийм болж насан туршид наач буян болж идэг хүмүүс байдаг ч. Тэр бол найз. Гэрэдүүлээ найзыг өрөөсөн гэ нандин байх. Бид нар ч гэсэн ингээл хоорон хамтрал бас аяа бас дотроо ингээл тэр чингэхгүй тэхгүй гэл бас юм гарна штт. Энэ дуугаа олчихно. Яг тэгэж дургуутж байгаа дуугаа олдог. Тэгээд их сайхан инхийн тайвнаар шийддэг. Тийм. Зөв зөв зөв. Тэгэхээр ер нь бид нар бас нэг тэгэл мэтэж уран бүтээлч хүмүүс л юм чинь нэг заг гихэлгэл байл та тий. Тийш үү яг үн. Тий. За тэгэхээр мэдээч Сэргийн баярын Сэргийн баяр ирж байгаа учраас за он жовод мовод тий найзууд уулцсан тий. Тий. Аа энэ өдөр чи бас гой гой юм болно шүү дээ. Тийм учраас бас энэ хүү баяра тохиолдуулаад бас найзуудтай хандаад нэг гой яваач гэж яахгүй. За сайхан тэгээд найз нөхрөлтөө хойлоо ч гэсэн энэ насыг сайхан нөхрөллөөр. Тугаад үргэж өнгөрөөй. Тэглгүй яах вэ? Урлагийн үн тэгэл бие биенээс дэм авах юм зөндөө шүү дээ. Тэглгүй яах. Аливаа энийг нэг найруулад өгөөч. Аливаа энийн дээр туслаад өгөөч. Энэ тоглолтыг яаж харж ийн гээл. Аа яг байна, яг байна. Тэглал анги таньдаг байлаа гэж нэг зөвлөгөө авах шүү дээ. Тий, яг байна. За тэгээд сайхан одоо найз нөхөрлж байгаа бүх сайхан ирчүүдтэй зориулъя.
Нөхөрлийн дөө. Аа тий. Орчил онд хавар ирэх цагтэн хөө. Оргил хангай цэцгэлнэ найз мэн. Хангай дэлхий цэцгэлхийг харахаараа. Хайрын өрнөнд гэрч залууч намд мэн. Хэжийн хоёр хүшиг чилсэн. Эвийн түшигтэй анд мэндэхүү. Чиний нэг ийм инээдлийн нэг ийм увдис байгаад байдаг. Энийг бол ганцхан би хэлж байгаач биш, ер нь олон хүмүүс хэлсэн байх. Ягаад ч юм ингээд хүнд нэг юм гоё бусдыг татах харизм гэж байдаг шүү дээ, өөртөө татах. Тэрний ингээд нэг юм чиний ингээд юм инээж байгаа. Магадгүй чи бол одоо урд нь за нэг 10 жилийн өмнө бол турангал байсан байх. Тэгвэл одоо байгаа чиний жин те яг ингээд нэг юм бүх юм таарсан нэг гоё өрхөн байдаг шүү дээ. Тэгээ нэг юм гоё инээгээл те нэх гой ингээд юм нүүрний баясгалантай ингэж авч явдаг. Тэгэд энэ бол зүгээр юу зориудын биш, зүгээр л ерөөс ингээд байгалийн зүйл өстэй, байгалийн өгдөл тийм шүү дээ. Энэ чинь учиргүй ингээд цаанаасаа ингээд тавилттай энийгээд байгаа зүйл биш шүү дээ. Аа. Биш нөгөө хүнд хац жаргал бэлгэлэх гэж байгаа шүү дээ. Хэдийгээр гунгийн дуу, гунгийн уран бүтээл байсан ч гэсэн тэрийг хамгийн нандин мөчт нь хүрэх гэж хичээж байгаа байхгүй. Аа. Тэгэл зарим нэг хүмүүсийн одоо мэдрэл мут юм шиг энийгээд юм л гэдэг. Гэтэ хүн энэж өвжөж яз жаргалтай байдал бий болох шүү дээ. Аа. Ямар хуйлаад байл. Хуйлаад байл тааш. Гуняад байл тааш. Дуунд орж ингэ өмсгөө зингтэй байл тааш. Аа. Чин бас нэг хүнд нэг сайхан сэтгэл дүүрэн бүх юм өгөх хэрэгтэй шүү дээ. Дүүрэн. Тэ? Дүүрэн бүтэл тэгжээ сэтгэлд нь шингэн. Тэр хүн тэр дуунаас авч байгаа зүйлээрээ тодорхой өөрийнхөө цаг хугацаанд аялна. Би бүр тэр зүйлийн хүртэл ингэ дотроо мөрөөдөд бодоод төсөөлөе яваддаг. Аа. Тэгэхээр би сайхан аз жаргалыг бий болох шүү дээ. Тэгэл нөгөө инээдэг алтан жаргал болсон шүү дээ сүйдээ. Тэгсэн тий. Намаг ч бас тэгдгийг хүмүүс аа нэг л хинээлээ гээл тий. Гэхдээ эн чинь буруу зүйл биш шүү дээ. Сайхан зүйл шүү дээ. Аа. Аз жаргалтай л байх хэрэгтэй шүү дээ. Тийм шүү тий. Ер нь уур нь ер нь хэрэг ууртай би юу? Тий. Гэхдээ яг хөө миний уур гэх юм бол стресст хин тэр юм. Бас чиш гайгүй байгаагүй. Ер нь бол бие хянах чадвар бол би бол өөрийгөө бол өндөр гэж боддог. Тэгээ заримдаа бол бас тесрэнэ тесрэнэ. Зөв үгүй эсрэх юм байлгүй л явах тийм. Эсрэх юм байлгүй л тийм. Би чинь өөртөө ингээд тийм юу тавьдаг байхгүй. За хүн ууралж болно, стрессч болно тийм. Яг тэр тодорхой цаг хугацаанд гаргаад тэгэл бол шууд хань. Тэрийг бодож санаа дотроо тээгээд яваадах ямар шаардлага. Тийм. Шууд гаргаад тэгэл болчтой. Гэр бүлдээ ч гэсэн их нэртэй ингээ ойлаа. Хаяа бас нэг ам зүрүүл явна шүү дээ. Яг тодорхой хугацаанд тэр хэлэх гэж исэн юм хэлээл тэгэл мартчихдаг. Тэнг боли нис цааш юм байж яах, энийг тээж яах гэл. Найз нөхд бүхий л зүйл төр. Шууд тэр хугацаанд нь гаргаж хаяна л гэж үздэг шүү дээ. Тэгэхээр бас нөгөө юу хяндаг гэсэн үг юм хяндаг талдаа ордог л байна. Тийм байна. За энэ нөгөө за хилометр гэдэгтэй баларсан ёо. Хоолны дараах нөгөө нэг таталт маань маш их яриа болоо хуурчлаа. Тэгээд үзэгчд маань бий бодож байгаа юм. Яас их шалчт юм бэ? Уугаач ээ. Аа тэгтээ бас ингээл нөгөө нүүр ам улаагаал баларсан. Одоо нөгөө бояахи хэлтгэр ах нь ихэндээ улаад юм аа. Тэгээд дараа нь цайрд юм аа. Тэгээд цагаандаа гард юм аа. Гэтг шиг л. Харин заа сайх ирчүүдэн төлөө. Аа. Нэрэ тийм шүү те ирчүүдэн төлөө. Би тэгээ ингэж бодож байсан шүү дээ. Намрын 8 сард одоо жилийн дөрөв үлрэлтэй манай нутагт бол 8 сард хамгийн сайхан цаг. Тэгээ 8 сард нэг тийм. Ерөөсөө Монгол улсад айгаараа тэргүүлж явдаг цөөхөн сум байна. Эхний тавыг нэрлэх юм бол одоо ялч булган нэгдүгээр дорно. Тэгээ дундгой хоёр дорно. Өвөр ангаа 3. Тэгээ манай аймаг 4. Тэгээ харангаа 5 гэж утдаг хгүй. Тэгээ би ингээд 5 нутгийн айрыг тавиад тэгээд тэр 18 аймгийн тийм нэрмэл архивууд ингээд яг бүр айлтч нэрүүлж авчирч ирж байгаа. Тэгж яваад энэ нөгөө энэ нэвтрүүлгийг яг өөрөө ч өөрч нэг оруулах гэж удаа.
гэдэг. Зай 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 зай. Хойл хуруудж ууж болно. Аа. Аа, дэмбэдэж болно. Аа. Тэгээ дахиад нөгөө баян өнгөрт бас нэг юм 20 уруугаараа таалцдаг. Бас хурууны төрлийн бас нэг тийм наадгаа байдаг. Гэт ингээд ийм нөгөө нэг сархад шингээхэд зориулсан нөгөө дуу хоолой авяа гаргаад айкууг нь ажилуулад тархинь бодуулаад тэгж шингээлэгдэх тийм арга байгаад байгаа энэ техник чинь л манай наадгаа шүү. Тийм шүү. Тэгэхээр энүүгээр хойлоо нэг үзсэн. Монгол наадганд ер нь хэрэг гайгүй шүү. Одоо тэгэл ингээл жишээ нь ингээл Монгол наадганд бол маш олон зүйлүүд байгаа шүү дээ. Одоо жишээ нь шагаач гэдэг юм уу эсвэл бол тээ сэр цохон. Сэр бол цохомд шүү. Цохон цохон. Аха зүйл. Гэтэ хаяа аа. Шууд гаргаад ирдэг шүү. Алах нэ. Ээ шууд яран дээр нь госон шиг аахгүй юу? Ёстой гимгүй юм бол тийм ба. Яа на одоо. Яа. Алдарсан. Нөгөө унсан бүхэн шалтгаан мундахгүй гэх шиг. Яг яран дээр л ороод ирсэн шүү дээ. Маа гэл. Энэ сэрдгий хаанаас гараад ирж байгаа юм? Хамгийн нийттэй. Би бүр ингэж бүр үстдэг бүр яг чамаг орно гэж бодсон гутай бүр бэлдсэн баг. Тэгснэ бэлийн машинд байгаа гэх шиг. Йоо за за за. За үзхүү. За үзээ та. Тэгэл хоёр оролдлого гэдэг болохгүй болохгүй л үз. Яадаг. За. Тань хөрлөөрэй. Энэ гарын дээр л нэг жоох яахгүй ч магадгүй юм шиг юм да. Халааж байгаа да. Тэгээ сэр цохиулаа да. Яалч واخхгүй мастер юм байна өө үзэгчтэй. Яалч واخхгүй. Юу хоёр орлог вэ? Яруусо эхнийхээрээ даваа ачлаа штий. За яалч واخхгүй. Манай хүн бол ерөөсөө бүр би энэ чи хамгийн гол гэртээ бас нэг үүс юм. Үүсэх гэж орлохгүй юу? Ийгээ тэгээд миний гар чинь зүгээр орлоод гар бослого хийсэн бохгүй юу? Ямар гоё юм бэ? Тэ энэ ерөөсөө ингээ техник юм шиг байна тий. Тий. Нөгөө гарлуугаас авж иржил цогт юм лээ. Аа. Тэрс гараараа зөхөж бол хүн уулахгүй шүү дээ. Аа. Яаж яс уулах вэ? Аа. Тэ эн чинь нэг цустай хэсэг цусгүй хэсэг гэж байна. Аа. Ясны. Тэ нэг цус тусч байгаа төсвөл дээр нь л юм зөх савлтаа авчирч ирэх юм болов уу юм. Аа. Тэрнээс одоо яг энэ цусны дундуур явах байхгүй шүү дээ. Яагаад ч. Тэ азар энэ баг мал байна ёо. Бор хүс гараад байгаа юм яг. Гагсна уу. Хей. За энэ хүн чист алах юм байна да. Цаа нь юу гарч ирэх юм бэ энэ чи? Цаа нь чи юм байгаа биш үстэй. За үнэхээр мундаг юм байна аа штеп. Яалч واخгүй би өөр сая юу гайхлаа штеп. Хүүх ихний орлогороо л тап гээл явчлаа. Хараагт хамгийн тохиромжтой даруулга бол шууд хэрглэж болдог үндэсний бүтээгдэхүүн идлэг jerky. Үндэсний бүтээгдэхүүн нь үнжи. Охин өмнө нэгийг уусны дараа нэгийг condition эрүүл мэндийн ундаа. Моринд хэрэг ирнэ. Юу надаггүй шүүд. Аа. Манай хүүхдээ хот одоо төөмгийн баруун урд тал руу хар ужир ганц удаг алтан мөл гинтдэг. Тэнд л хүүхнээс өнгөрсөн. Нөгөө хиний талигашны хүчит баатрийн аав алтан гац Монгол улсын ачаа алтан гац. Алтан гац начин ч нөгөө адуу ихтэй. Тэгээ нөгөө л доо ингээ адууга бөгнөрүүл чинь. Тэгээс сайн дэвш нөгөө хүүхдүүдэр нөгөө баг насны адууга сургуулдаг, уургалуулдаг, жоохон ганц нэгний толгой мэдүүлэх гэж л байгаа. Тэгээ манай тийг өнгөрөөгөө тавьчихна. Аа. Чи өст чами ургалчихна гэл. Тэгээ чи өст эмнэг дээр бас нэлээд огтчихдээ юм байна гэл. Аа. Тэгэл худгийн усан дээр үзээ авчих чи. Аа. Гол усан дээр. Тэгэл сургуулах нь сургуулна, барьж авч мордох нь мордно, ноцолдох нь ноцолтно. Эхлээ мортой ч хамт ингээд сонгодог байлаа тийм гэсэн хэрэг. Чихийн дагаал ингээд өсөрчгүүгээл нэ дарж чадахгүй. Аа. Тэгээс үүлдэ ингээд нэлээд ноцолцоод бас эвтэй болчихно. Аа. За тэгвэл бас маш их гоё байна. Гадаа нэг эмнэг ирсэн байгаа. Алах юм одоо. Йоо йоо йоо. Хотлоо. Йоо нүүдгэн ицсэндээ мордонд айгуул.
Хаяш яа өнөөдөр алтан жаргалыг зүгээр зүгээр л тэгээ шалах гэж ачирсан юм хааш яа тий. Сэр хогдууллаа. За одоо энэ гадаа сайхан нэг юм нэг байгаа. Йоо йоо алах нэ. Ядаргаа тий. За ерөөхдөө хэр халаал авч байна? Халамцуу яриа нэвтрүүлэг ихэнтэй чи жоо хаагаадсан шүү дээ. Э би яадаг болоо гэдсэн. Дажгүй л байна шүү дээ. Гоё л байна шүү дээ. Гэхдээ тэгээд одоо нэрээ хийж яах гэдэг шиг харин тий. Одоо ч юм болохоо гэж дөө. Яа, ингэж нэг ярьдаг шүү. Монгол уламжлал соёл. Тэ мэ? Аа, сүүлийн үед бол байдал арай өөр болоо явчлаа. Эхэндээ бол одоо манайхан ч Монгол соёл уламжлал тал руугаа бас нэлээн хөвгийгээд за манай жавхлан ч гэсэн тэр тал дээр бас нэлээн ажиллалаа. Ингэж яснаа сүүл рүү үерүүгээ бол ер нь Монгол уламжлал ер нь дэлхийд тэгэл адилхан хөгжөөл явна штэ ч гэдэг юм уу. Заавал ямар шаардлагатай юм ч гэдэг юм уу тий. Тийм ээ гих маягтаагаар ингээд ороод ирлээ. Яг энэ Монгол уламжлал соёл тал дээр ер нь чиний бодол ер нь яаж явдаг юм ер нь. Нөгөө бусдын адил урсгалаараа байгаад ивэл нөгөө үндэсний дархлаагүй болно. Аа. Бас жоохон үндсрэхэг талдаа. Аа. Гэтэ хит их тэгж тэрнэрүүгээ өчрөө туйлширч тавьдаг бол биш. Аа. Аль болох бас нэг интернэшнл гэдэг шиг байх гэж хэдэг. Бас нэг тавын тааруулаад. Тавын тааруулаад. А гэхдээ а бид нар уламжлалыг хийжээч гэж болохгүй. Аа. Түүгээр өдий хүртэл ингээд бие даасан улс үндэс болж оршин тогтнож байгаа юм чи. Аа. А энийг бий болохын тулд соёл урлаг нь заавал нэг номер байсан байх хэрэгтэй. Байсан байгаа. Тэр энийг цааш нь залгуулаад явах хэрэгтэй. Бид нэр аль болох өнгөлөл тослол тээ. Орчин үеийн хөгжмийн урсгалтад яаж бий болж хамтарч байж болж юм тээ. Одоо өнөөдөр их жишээ нь хүү хамтлаг гэдэг ингээд дэлхийд гараад үндэсний язгуур хөөмий болон морин гур үндэсний хөгжмөд яваад штт. Түүнтэй адилхан манай уртын дуу бол нэг тэр хүнд улсад олон улсад танигдсан гайхагдсан зүйл. Бид нэр уртын дуучин чиглэлээр л мэрэгжил эзэмсэн хүмүүс. Өвгөрөө бас нэг онцгой зүйл хийгээд бусдтай тий. Тэгээ одоо энэ сурж байгаа энэ залуучуудтай бас нэг тийм бодтой бий болох гарцыг бий болгож өгөх юм гэж боддог шүү дээ. Дэлхийн нэг хөгжмийн урсгалын нэг төрөл болох нь бүр. Одоо би ч нэхлээ дуулах гэж явж исэн. Ардын урлагаар уран бүтээл төрүн гэж явж исэн. Одоо бол шал өөр өнцгөөс арддаг. Одоо үндэсний урлаг зөв бие даасан хөгжмийн нэг урсгал болох хэрэгтэй. Бүр альбан шаардлагаар. Тэгхийн төлөөч бид нэр хийх хэрэгтэй. Ядаж эхлэлийн тавих хэрэгтэй байхгүй. Алтан ураг хамтлаг үндэсний хөгжмийн одоо энэ этник хамтлагуудын хамгийн нэг номер олон улсад танигдаж түүгээр дамжуулж ингээд ийм язгуур хөгжмөнтэй ийм дуу аваатай ийм хөгжмийн соёлтой ийм улс байдгийм байх гэж мэдгдсэн байж. Дур хамтлагаас хойшоо одоо тэр арга билег хөсөгтөн юу юу ч гэдэг ингээд хамтлагууд ингээд биевэндээ ингээд гарц гаргаад ингээд явсан байж тий. Түүнтэй адилхан яагаад нор бандстууд дэлхийд гаргаж өгчөөд байгаа ч бид нар яагаад цааш нь авч өгч болтгүй. Одоо бол би нэг бодиттой жишгээр яваад байгаа хөөх. Бүр төсөл хөтөлбөр болгоод контент болгоод тэгээд тэр төслийн хөтөлбөрийн ихний давааг нь бол даваа явж байгаа. Хоёр дахь руу надад болоход орж байна. Тэгэхээр бид нэг нөгөө уртын дуучин бол тэр чигээрээ ер нь яг сонсох юм бол релакс тайвшрлын юм байхгүй. Транс таныг дахин сонсомоор санагдтал. Тэгэхээр бид алдарт найруулагч Бодровын Монгол гээд алдартай кино яг манай монголчуудад бол таалагдаг үлдээ тий. Дэлхийд гарсан шүү дээ Бодровын. Тэгээд тэрэн дээр нөгөө нэг хөгжмийн алтургийнхан оч тоглосон шүү дээ. Тэгэд алтургийн эр канад үзүүлчихсэн байхгүй яг гар утсан дээр бичлэг үзүүлчихсэн байхгүй тэгсэн чинь яг тэр алтургийн хөгжмийг тоглолт дууссан чинь тэнд байсан камерны оркестрт бүх хөгжмөд босч ирэнгуудааш симчокор алга ташиж байгаа байхгүй манай алтург тийм байсан үнэхээр гоё. Тэг би энэ дээр нэг юм бодол байдгийг манай айзахын бодол юу гэхээр жишээ нь ямарваа нэг зүйл бол дараагийн шатанда хөгжөөд явдаг тийм. Би сэрэд огшоос нэг удаа асуучихсан. Уртын дууг
сүүлийн үед зохиорсон хөшмөн зохиолж байдгийг юм. Бага яг яг байга байл яг. Энд гэхдээ яг нөгөө нэг одоо бидний нөгөө нэг яг ингээд дуулаад байгаа тэр зүйлээсээ л давхгүй л байгаа даа болохоос. Аа. Зүгээр магадгүй дараа зун дуулагдчих нь шүү дээ. Аа. Жишээлбэл би бол маш ойрхон дуулагдна гэж боддоч энэ бэм боёрхын нөгөө зөвхөн 90 хэмэр гэдэг үү. Аа. Аваахуу чинь гэд сурмахын дуулсан тий. Тий. Энд бол тодорхой цаг хугацааны дараа бол бас явна. Аа. Энэ яг тэгэхээр нөгөө Монгол хэлээр энэ яг юу гэж дэлхийд дээр те англи хэлээр энэ яг юу гэж хэлээд байгааг гэдэг нь ойлгох юм бол явна шүү дээ. Аа. Харин тий би тэгээд уртын дуу тгийж хөгжөөсөн гэж боддог байхгүй юу? Манай энэ маш олон одоо нийтийн дуу зохиож байгаа ч гэдэг юм уу эсвэл маш олон хөгжмийн гайхалтай зохиолч нар байна. Эднэр маань уртын дуу зохиогоосоо гэж боддог байхгүй юу? Миний хувьд. Тэгээд дахиад чааш нь нөгөө нэг тэр гайхалтай уламжлалаа наашны авчрангуудаа дахиад шин төвшөнд дээш нь гаргаад үнэхээр гайхалтай гоё шуурхаалаад үнэхээр гайхалтай тэр дээш нь явуулаад хөгжлийнх нь өөр төвшөнд наваачаасаа гэж боддог байхгүй зүв зүв шүү дээ. Одоо л бидний яг тэр нэг хүсэл тэмүүлээд байгаа зүйл чинь тэр шүү дээ. Бид нар дуулдаг биш. Одоо бид нар дуулаад хийгээд ингээд наан цаат учрыг нь олцсон юм чинь илүү продюсерын төвшөнд харъя л да тий. Тэгээ одоо ингээд нөгөө нэг нэгэрийн биш ингээд бүүнөр хамтаарлаа гэж нэг зүйлийн төлөө очиж тэр нөгөө дэлхийн нийт ч юм эсвэл Аз твд нэг цуураад бол чаддгийм байна гэдэг юм л үзүүлэх болчиход байгаа юм байна. Тэгэхгүйгээр ганцаараа чамдаамаа хараад алтан жаргал хаашаач очихгүй гал өөр хаашаач очихгүй шүү дээ. Өөрчлөөрөө зөгсөн тий. Нэг тодорхой газар очиод зөгсөж шүү дээ. Хаашаачгүй бол. Тэгэхээр мангар бааврта тий. Одоо жишээлбэл хин галбарийн одоо энэ уран бүтээлийн одоо энэ нэг уртын дуу шинээр хийчихэл та бид нар тийм энэ уран бүтээлийг хийхэд бол энэ найруулгыг видео ч юм уу тийм хүн биеийн хилэмжийг яаж үргэлжлэх юм энэ таны санаа хэрэгтэй хөгжмийн найруулга бүр нэг биш нэлээд хүмүүстэй хамтрах хэрэгтэй байна тийм 2-3 бүр маш цаашааж их байж магадгүй тэгээд бид нар дараа нь шинэ урсгалаа ярих хэрэгтэй байхгүй одоо бид нар ямар урсгал хийх вэ за уртын дуутай хамгийн ойрхон байлаа чилаут энэ нөгөө тайвшралтын хөгжмдэр байж болно шүү дээ. Өө яг үнэ. Тайвширлын хөгжим гиснээс Эрдэнэ Чимэг Танангийн тийм тийм. Одоо самдын жавхлангийн ихнэр болон одоо шурхан амтлагийн дуучин Эрдэнэ Чимэг Танангийн охин. Эрдэнэ Чимэг бит хоёр би Эрдэнэ Чимэгт хандаад төснөө өгөхөд өгдөг кино хийгээд тэгэн гута тэрэн дээр борворын бэлзуухаа. Тийм. Уртын дуу шүү. Уртын дуу. Тийм. Тэгээд борворын бэлзуухааг яг тэр нөгөө нэг сарантвэгчийн нөгөө нэг юм команд ордог хэсэг дээр тэр нэг юм бурхан таавалцж байгаа юм шиг нэг юм команд ордог хэсэг дээр би тэр дуг Эрдэнэ Чимэгтэй ярьж хагаад шинэ найруулгаар нь тавьдаг байхгүй яг тийм тайвширлын маягтайгаар релакс байдаг шүү дээ тийм харин тийм тийм ингээд уртын дуугаа сонсоод нээх гоё тийм бид нар ч амар ойр шүү дээ уртын дуу чи угаасан бидний цуснд ясанд бүх мэдээлэл нь шингэсэн байгаа энэ гахалттай зүйл шүү дээ тийм тэгэд эн чи ингээд ингээд сонсоод ингээд амар дуу ихтэй ингээд ийм альжаал тайлах төвд хүртэл ингээд уртын дуу ингээд яг тэр Эрдэнэ Чимэгийн дуусан шиг ингээд тавих юм бол үнэхээр гахалт болох юм билээ даач бид хоёр тэгвэл тэнд ганц кинон дээр хийгээд тэгээд тийм цаашаа тэрийг хараад явах байсан яваг бол тийм Тэгтээ тэр санаа бол энд явсаар л байгаа. Наа чи яг үнэн шүү. Тэгээ одоо бол яг тэгж л харж байгаа. Ерөөсөө энэ бид нар чилаут гэд чилаут ч дотор айгүй олон төрөл шүү дээ.
Яг бид нар бие даас нэг төрлийн бие болгож болохгүй. Бид нар яг үнэхээр өнөөдөр яг нэг үг хэлэхэд ортын дуу бэлгэдлэр хартаг юм байхгүй. Яг үнэ. Гал хоёр найр наадам хийх чинь тэн дээр эхлүүлэхэд ортын дуу байх хэрэгтэй. Тий. А зүгээр яг жоохон ингээд амбиц бодох юм бол хавиат байх хэрэгтэй. А хамаагүй гэж үздэх юм бол хин ч хамаагүй. А тэгсний төлөө ортын дуу шин та 50,000 өргөлтөл магадгүй шүү. Тэгээ бид нар энэ бие даац урлаг болгоод бүр ингээд нийтээрээ ингээд мэддэг болдоо тэрний хөдөлгөөн юм бил. Тэр ядаж тэр ортын философийг ойлгох хэрэгтэй байхгүй. Ойлгохгүйгээр бид нар бэлгэдлэр хандаад яах вэ тий. Тэгээд сайхан ортын дуу барьна уу гэж. Ортын дуу чи авчиж суулгачаад ортын дуу болохгүй болоод үзэгчтэй. Гэхдээ надад бол баярлж байгаа шүү та бүхэн. Ягаад гэвэл галаа ястай. Чаар дуулуулаа л юм гээд. За тэгээд ингээд барьчих штэ тий. Даанч манад нэг үзэгч нь зөөх юм байна л да. Тэрхий зөөх. Тэгээд нөгөө уран бүтээлч нь ялчуд би хүртэл ингээд зөксөж байгаа хөөхгүй. Мөртөө нөгөө уран бүтээлээгээ би амжилт олохгүй байгаа хөөхгүй. Чинь би бас нөгөө уран бүтээлч хүн амьдрмаар өвч тий. Тэр ингээд тодорхой хугацаанд ингээд жоохон хөшин тавиал ардын уран бүтээл, ардын урлаг энэ нөгөө биднэрт нэг юм түүх айгүй сайн юм байт юм байна л да. Хитрхийх жоохон зовлон үзээгүй байх та тэр философ тэр гүн ухаанда чиглэлсэн байт юм. Энэ уртын дууны өнг тэр хэлэх гэж байгаа хилэмж юм ч аймар юм. Тэр өвгөн шуу гэдэг дүүг одоолт ойлгохгүй шүү дээ. Зүгээр шуу хэлээ том юм. Эсвэл өвгөн хэлээ том юм. Эсвэл тэр шуу ингээд тэв дэлхий давж нүүдэлж яваад явхтаа тэр тархиндаа хийсэн юмын тэр хүн олж харч чадуулаад байгаа юм уу? Энэ аюух сонирм битгэхгүй. Тэгэхээр уртын дуу бол яг ингээд оо юу гэмтэй нэг 16 15 6 ер нь жоохон тийм тайван амгалан байх үедээ хийсэн уран бүтээлүүд тэр хүмүүсийн тэр ертөнцийг харж байгаа ертөнцийг үзэж байгаа үзэл шалгондоо байсан байх таахгүй. А зүгээр одоо бидний энд бол одоо энэ ардын богийн дуунууд шүү дээ. Жоохон хоёр талаас хавчулсан тий манжид нэг жоохон хавчулсан оо нэг Орсын цагаан хаан гэдэг нөгөө юу лээ гэж. Яг нь Орос талаас нэг жоохон хавчулсан нэг юм хоёр талаас нэг жоохон хавчуулаад нэг 200 жил нэг жоохон ядрахта гуниг хараг хүсэл нь юм ардын богинд уу. Би чамаг тийм дээлтэй байх чинь харж ирсэн одоо ийм дээлтэй. Чи гэхдээ тэр дээлээ өмсөө явчихна. Энэ цэнгэр дээлийг өмсөө явчихад гандаа тэр нь хатган цэнгэр болсон байх гэдэг юм. Ийм үг л хэлээд байгаа шүү дээ. Тэгэл одоо тэр хаашин дэ нэг тал нутгаас дэлгэрсэн тий. За энэ Алтай уулархыг нутгаас дэлгэрсэн, хойшо хөвчтэйгаас дэлгэрсэн гэдэг юм тий. Тэгээ одоо энэ зүүн зүгийн тал нутгаас дэлгэрсэн гэл энэ дунууд чи хоорондоо хамгийн гол нь ингээд биеийн дээр ингээд овоо осгоод идэх байхгүй. Давтагдахгүй. Заавал биеийн ихэд ярь гараад идэх. Ингээд. Ингээд уул руу ч юм уу альва нэг юм ингээд мацаад байгаа юм шиг. Одоо уртын дунд ингээд дотор нь ингээд жижигээс нь ингээд том хүртэл ангилж дээ штэ. Бисрэг айц нэг суман айцм гэдэг ингээд дээшээ. Гэтэл энэ ингээд дуустдаг байхгүй. Ингээд дээшээ яваал гэдэг. Тэгээ тэр хүний тэр хоолойны депозон хөрхүү хөрхгүй юу гэдэг тэр хурдтал явдаг байхгүй. Тэр нэг энэ оюун санааны нэг тийм төгсгий гэрлийг бий болгох ч удаалах юм ааш. Би өөрөө тэгж ойлгодтук. Тийм шүү тий. Тэгэл тэр нэг ингээд ухаанаар ингээд гизэгдэл ингээд тоглоол өдөртөл альва юм ингээд нэг юм телевизийн өдөртлөр өдөртж байгаа юм шиг ингээд өдөртөл. Одоо чи тэр оюуны хүч чадал нэгэд нэг дуу хоолойны өвчөр ингээд гараад идэг юм тийм. Алтан өндөр уулс одоо заад ингээд жишээ нь том том сардаг хайрхтууд одоо ингээд одоо жишээ нь баруун зүгийн нэг юм өндөр өндөр том том сардаг хайрхтуудтай газар одоо ингээд амьдарч ирсэн тэр нутаг орн тий уу удмаараа амьдарч ирсэн тэр хүмүүсийн дуу хуурч гэсэн айгүй сонь шүү дээ тий. Одоо манай өвөө бол одоо ялч уухгүй ус аймгийн бүх мөрөн сумд сумын хүн баггүй юу манай өвөө чи цагаач гэж өгшөв байсан. Миний ээжийн аавал та тэгэл нэг юм хардаа саралгын гэдэг юм тий. Юу дуулаад байгаа гэдэг юм. Тэгэл хэрэг цагаасар болоод нэг найр мэр болно шүү дээ. Тий. Тэгэн хутлаг хардаа сарлах гал нэг юм дуулаад
Манайс ойлгохгүй тэр хайшаа юм өвөө дуулаад. Яг тэр шиг тийм ингээд нутг нутгийн ингээд яг тийм нутг усныхаа байралтай хамааралтай байгаа тус. Тий. Одоо энэ зочмог өндөр уултай тийм газрын усууд чинь дуунууд нэг зочмог гэдэг шүү дээ. Тий ярина. Огцом ингээд босцсон. Унж босохтой их хөө. Огцом дээш доош савлгаа өндөртэй тий. Тэгтээ тэр бас дахиад тэр хоолойны дээр босон маш хард. Тэр дээд цэгрүү очин дахиад доош унж чадна гэл. Энэ тал нутгийг болохоор ингээд алуурх ингээд явж чад ямар нэг юмний ороод ир гаргаад ирнэ. Яаж ийж чад хөлсөй чинь цуулж байгаа л гаргаад ирнэ. Айч юм явуулаа л ингээд ингээд ингэж байгаа л ингээд дэш нь гаргаад ирнэ. Ийм яндашгүй үндэсний өв соёлтой. Тэгэ энэ нөгөө эцсийн дүгнэлт нь болохоор бид бүгд яг нөгөө бодтой одоо нөгөө ковид гэдэг нэг юм сайхан юм гараад ирчихлээ шүү дээ. Энийг бас нэг талаас нь эргээр арах хэрэгтэй байхгүй. Бүх зүйл төр ингээд урлаг соёлын ингээд нэг юм чиглэл ингээд өндрөө хүртэл явах гэжсэн чинь тогсоочлоо шүү дээ. Одоо ингээд яадгийн шинэ сэтгэл хэл та тий. Шинэ сэтгэл бид нэр ахаа шинэ урсгал оруулаад алдсан явж байгаа хэрэгтэй. Энд дээрсдэ ч ингээд хамтаараалаг байх хэрэгтэй. Ганцаар бол явахгүй. Хоёр гурлаа л амжилт олохгүй. Тэр хамтаар ингээд жоохон хүчтэй орчих юм бол бид нарт бас нэг хамтлагийг хүлэншүрж болоод юм чинь нэг байтугай нилээд хэдэн дуучдын ян дэн зэнгүй эсийг бол чадна шүү дээ. Би болгоч чадах байхгүй. Тэр та бүгд манд кинондаа ч гэсэн шингээгээрээ. Тий, яг үнэ. Яг үнэ. Тэгэж бодоод найз нь харин хамгийн чухал байхгүй. Хамгийн чухал. Тэгэж бодоод найз нь нэрээ төснө өгт киноны одоо хөгжмийн зохиолчор манай хотгонц ингээл ажилласан. Тэгээд би яг тэрэн дээр одоо борборын бэлцуухаа борборын бэлцуухаа би хотлоо яриад байна. Зүг зүг. Зүг зүг тий. Борборын бэлцуухааг Эрдэнэ Чимэгтээ хийж ирэх би хотгонц ингээлтэй зөвлөж яваад яг энэ дээр л тий. Яг ингэмээр байна гэж яагаад авч ирж Эрдэнэ Чимэгийг хоолонд оруулж дуулуулж яг тэр тоог тавьчихсан байхгүй. Манай хотгонц ингээл амар гоё мэдрэмжтэй мундаг залуу. За та олон юм яриад л хөө татнаа. За. Татнаа гэж шөөш. Би юу дуу сахиалсан шүү дээ. Уртын дуу сахиалсан шүү дээ. Энэ ингээ хийдүүлээд тах юм. Нэрээ ни Ayahani, oh.
орхийн алтарь Манай өгш муу дуулахаар сайн байр гэдэг. Аа. Техникийн өгш үуч ёо. Олигтойхон дуулах чадахгүй л надад олигтойхон шингээч сур гэл. Энэ уртын дууны хамгийн гоё юм. Яг эхэлж байгаа төгсгөлөөс ингээд үүр цайтал шиг гэдэг. Төсөөллөөр л. Төсөөллөөр л. Эвх гэд ингээд амсаа гарах төдий. Би сая ингээд сонсоод байж байхад жишээ нь бидний үгсийн санд одоо ингээд маш том өөрчлөлт орчлоо шүү дээ. Тийм. Ер нь бол одоо чи ингээд анзаарч байна уу? Бараг ингээд залуучууд бол 5 үгний 3 нь англиар тий. Стил би өнөөдөр яг ингээд байж шүү дээ. Тийм. Тэгэл юм яруу айно. Харин тийм. Бүгд тийм болчлоо шүү дээ тий. А тэгтэл сая ингээд жишээ нь 90 буруу харцгийн тий. Ишүүхэндэ гэдэг үг. Ишүүхэндэ. Хүнэл энэ бол ерөөс хэрэглэгдэх байлцсан юм уу? Хүн нэг юм огтм авах гэж их хүч гард юм байна л да. Ингээд их бүр инүүхэн энэ дэ хүртэл энэ хүчтэй шүү гэдэг төсөөлөхгүй. Ер нь бол яг үндсэндээ бол манайх хамгийн тансаг мэдчилгээтэй болсон шүү дээ. Жилийн дөрөв үйлрэлдээ төгцсөн мэдчилгээтэй тий. Сайхан үлж чинь, сайхан хаврч чинь, тунш чинь. Тэрэндээ дахиад нэг нэмэх нь тэр тарган тавтай сайхан намарч чинь үү тий. Үнтэй өвлийг үнтэй давбуу ч гэж тий. Гэдэг ийм олон төрлийн энэ мэдчилгээний баялаг тийм үгсийн сантаа юм байна. Одоо бол хай бэб тэгэ болчихлоо шүү дээ. Юу вэ? Болоо. Тий. Хай. Тий. Юу нэг тийш хитрхи богноо шүү дээ. Тий. Жишээлбэл нөө карман доторх чинь авах гэж байгаа юм уу? Тий. Карман доторх чинь үнэж байгаа юм шиг тий. Энэ гэхдээ жоохон боловч мэдээч нөгөө нэг аливаа юм бүх юм хувьсаа өөрчлөгдчихдэг. Энийг бол үүсгэж байгаа зүйл биш. А зүр уламжлалт мэнчлэгийг битий гээх хэрэггүй. Аль болох мэдлийн төвшөнд аваа явж явах хэрэгтэй дагуулаа тий. Монголын аман хэлц үг ёгөө ёгтлол тийм ээ. Яг энэ тийм ээ зүур үг тийм ээ. Ядчаал ингээл нэг үүл хийж байгаа хүний хажуугаар гарах та тий. Үүл бүтгэе ч гэдэг юм уу тий. Ингээл нэг тийм гоё монгол хүмүүс ингээд тийм ерөөлтөө байсан цаг үе дөнгөс саяхан байлаа шүү дээ тий. Одоо бид нарт чинь нэг юм контент entertainment гэл янз янзын хөтөлбөрүүд аягүй гоё орж ирж шүү дээ. Тэгээ тэр нь ч гэсэн ямар нэгэн байдлаар хүмүүст аягүй хөрөгөөчтэй байгаад байгаа байхгүй. Энэ зүйл дээр л жоохон шингээгээ яваад байл тий. Тий. Саа жишээлбэл сэтгэлсэн тий. Та эхлэхдээ заавал энэ үгийг хэлж эхлэх нь шүү. Гэт хар тэр нь өдөр тутам нөгөө сонирхолтой хүмүүс нэгээд үзээд тахаар тэр сүлдтэй ингээд шингэх байхгүй. А нэр мэдлэх ёс чинь энэс эхэлдэг шүү дээ. Өдөр тутам байхгүй тий. Тэгэхээр зүгээр ингээд бид нар нөгөө нэг үзүүлж байгаа энэ одоо ялангуяа энэ дижитал нийгмээр үзүүлж байгаа бүх зүйлүүд дээр аль болох болох чинийг ер нь шингээгэл байх хэрэгтэй л байна тий. Тэгжиж одоо тий. Өрөөлөг бас аягүй зүв байх хэрэгтэй байна тий. Өрөөлөгдөж гэсэн. Өнөөгийн нийгмийг юу яаж хардггүй юу? Нөх хайхтер стресстэй ч бол харддаггүй гэж би харддаг. Чамаг. Гэтэ зарим үедэр гутарно уу? Аа. Яалтчгүй ингээл юм болгоны өнгө үзмжээр хэмжээд байгаа үед бол жаахан гутарна. Аа. Ингэсний оронд баг үр хүүхдтэй илүү сайхан нэг төсөлөө тэр хүүхдээ ирэх хамгаалдаг тэр орон руу нь яваад амьдэрдэг юм. Гэхдээ эцсийн дүгнэлт нь бид нэр өөрсдөө сайн сайхан зүйлийг бий болгож ижил өрөөхт манай амар тайван амьдрын шүү дээ. Тэгэхээр бид нэр тухай өөрсдийнхөө оролцоотой байгаа тэр мэдлэг сургалт нэрийн үндэслэл тэргээр тэр төвшөнд тэр өөр өөрсдийнхөө жанртлын үнэнч бас нэг тийм зөв талаас нь харуулж чаддаг тийм байгаас л гэж бодод өөрөө ч гэсэн нэгжлээ гिचгээд явж байгаа. Тэгэхээр бид нар өөрсдөө зүв байвал бүх юм болох байхгүй. Мөн буруу үлгэр дүүрэлтэй байвал явахгүй л дээ. Тэ. Х
хүүхдүүд чи өөрсдөө л угасаал эцэх юм даа л эцэх шүү дээ. Гэтэ одоо бол шалгуунд болсон мөлий. Одоо тав төр үгийг авахгүй шүү. Аа. Тэр нэг үгд чарж байгаа юмнасаа бүх мэдээл. Тийм шүү тий. Чи ингэхгүй шүү дээ. Хэрэг үгүй тэн дээр тэгж заагаагүй хэрэг. Өөдөөс өөр юм ярь. Бараг YouTube дээр тэгж заагаагүй шүү дээ. Бараг тийм ярьж байгаа хөөхгүй. Тэр нэг айхтар тий. Нөгөө мэдээл рүү нэг оролцоод байхгүйгээр. Зүр чи аав ээж болно, эцэг хүн болно, ээж болно тий. А тэхийн тулд нөгөө нэг уламжилчин шүү дээ. Уламжлаа жоохон тэлхүү. Би бол яг тэр моментэн дээр болохоор би тийм тактик барьна л тий. Яг ингээд урдаас тийм ярьж штэ тэгэн хүнд яг зөв яг чиний зөв чи штэ яг зөв бодлоо штэ тэгтээ гэж яагаад явдгаа а гихтээ гэж байгаа нэмэн тий тэгж байгаа нэмдэг байхгүй миний хүү яг зөв бодлоо штэ пүү яг л миний хүү мөндөө яг л зөв бодож штэ тэгтээ гэж яагаад явдгаа байхгүй тэгхгүй бол айгүй зовлонтой хөөгдөч тий тэгхгүйгээр одоо ингээд одоо энэ хөөгдүүд дээр ажиллах менежмент үрдэл шал өөр очлоо штэ тэгхгүйгээр шууд үгүй ээ чи тэгэх ёсгүй гэдэг ах юм бол айгүй зовлонтой болчихно. Би чи нэгдүгээр анги дээр нь ингээд бүр шууд сөхөрсөн шít нөгөө. В үсгий чинь бид нар чи В гэж заадаг шít. Одоо ив болцсон юм байна. Х үсгий чи их гэж хэлдэм юм байна гээл. Тэгэл буруу тавьчих юм чи. Аа. Харин тийм байна. Тэгээ нөгөө хоёр орнтой тоог хоёр орнтой тоо төр нэмэхлээр санана гэдэг үг байхгүй болцсон юм байна. Нэг орноо санана энтер гэдэг тийм үг байхгүй болцсон. Тэгээ арга барил бол шал өөрчлөж амжчих жоохоо. Тэгэхээр та буруу заагаад шít тэгээд тэг би нэг багштай нэг ихэд болохгүй бол авчих. Тэгэл би шууд удирдлага аваад нэг өөрөөрөө орохоос өөр харахгүй. Тэг зүрн жоохон ээжтэй хичээл хийх үе чинь ер нь би хүртэл давхар хөдлөн штэ. Бүр яваад галтгоонд очиж аяг тавг угаах хэмжээний болтол явна штэ. Тэгэн штэ. Гэтэл алтан жаргалаа уучлаараа чи өөрөө заахдаа бүр инээс чанга хоолоогоор яриад байна гэдэг юм. Тэгэхээр би тэр хойлоо бүр 10 барил нэг өөр болчиход байгаа юм. Тэгэхээр тэрийг зөвхөн багшт нь л Шар айрганд хамгийн тохиромжтой даруулдаг бол шууд хэрглэж болдог үндэсний бүтээгдэхүүн идлэг жерки. Үндэсний бүтээгдэхүүн нь үнжи. Уухын өмнө нэгийг, уусны дараа нэгийг кондишн эрүүл мэндийн ундаа. За уурхаа ч юм байла. Яг ингээд урлах руугаа орж ирээд халсан дээрээ гоё махтыг найзаагаа. Чи бол өнөөдөр бол одоо энэ нийтийн дууны урлаг болон ардын дууны энийг уурлахт бол аюу гай гарч ирсэн. Уран бүтээч чи одоо ястаа жинхэнэ сонирхон дээр явж байгаа юм багхгүй юу? Ийм амжилтан дээр яваад ирэхэд нэг тийм эго ч юм уу те бигийн үзэл бие тоох юм үүсэж гин үү? Яаж гин? Энд чи юурээсээ бие тоох юм чи юурээсээ хажууд хүнээс аяг өгчлөлт талт юм лээ. Аа. Юус тэр аливаа юм тэнцвэртэй байлгах юм чинь хүний гэр бүл юм байл шүү дээ. Юус яг хажууд. Одоо манай их нар бол яг надаас гурван бүтэлч байхгүй. Аа. Алтан жаргалаа чи ингэ явж. Аа. Одоо чи өнөөдөр энийг өнөөдөр намайг хамгийн анх хэлж уран бүтээл хийлгүүлээд өдий хөргсөн чинь их нэр маань байхгүй. Энэ хүртэл ингээд юунд ч зогсоогоогүй. Мм. Хойло 2 өдөхөйсөн бол нэг идж жагаад уран бүтээл хийж явсан. Мм. Хамгийн анх хэлж бүр алчсан шүү дээ. Одоо яг ажилтай цалингийн зээл авч жаад анхны уран бүтээл хийсэн. Мм. Тэр аягүй амттай. Мм. Тэр дуусчдгийн дундаа. Юун дээр дууссан гэхээр дүүрмэ дууны клип хийгээд. Мм. Тэгээ манай ихч надад клипний 50% өгөхөд. Мм. Тэгээ одоо нэг интер тамид одоо нэг их хөрөнгө телевизийн нэг отго утгамэр утгамэр клип хийж өгч. Тэгээ явж ирсэн чи дундаа мөнгө дуусаад зогсч дээ. Тэр чинь өвлийн хүүхэд хийсэн болохоор 13% зэрэг. Мотор нь яваа ирсэн чинь хэрэмсээс авч утсан мотор нь ажилтгүй. Дахиад мотор нь ирэлт гар. Ойр явд мотор өгдөг. Дахиад мотор авах гэсэн моторны мөнгө өгдөг. Хамгийн баг хийгээд за өнөөдөр хийгээд дуусгах ингээд явцсан байдаг. Тэгээ дахиад зэргэж маргааш нь хүнээс мөнгө зээлчихэд тэгж яадаг хийгээд
шинэ мотор худалдаж авч байгаа шүү дээ. Тэгээд дараа нь хөдөө мал руу явж байгаа хөөх. Тэгээд энэ хүртэл ингээд явхад яг адилхан гүгэд байгаа хөөх. Тэр хүртэл ингээд зогсохгүй. Ой хуулийг хийх дуусах чиг. Би бол зогсчих гээд байгаа хөөх. Аа бүтгүй юм. Хуулийг дараа сар цалин буухар ч юм уу үргэлжлүүлээ хийх дуусах гэж юм. Тэгээд би бол хойш нь явчих гээд байгаа шүү дээ. Үгүй хуулийг дуусах чиг. Энэ хүртэл ингээд цог яваад байгаа нөгөө тэр миний нөгөө нэг тэр өөрийн бие өнцгөөс арддаг ч юм уу те өөрийгөө бие тоож байгаа юм уу бүх юм ингээд алга болгоод тэр энэ хүртэл ингээд эргэж харахгүй гурцдгээд байгаа хгүй урагшаа зөвхөн урагшаа а өнөөдөр би нэг ал дуун дээр уран бүтээл дээр алдаа гаргасан ч юм уу жоон дутуу хийсэн бол дараагийнх тэр өхнө ч гэдэг юм тэр эргүүлээ гаргачаад үзэгчдийн хандлагыг авч чад юу зөвлөөд энэ тэрийг харчаад одоо л миний пэйж энэ алтан жаргал дуучи алтан жаргал пэйж үзийг хөтөлцөж явдаг гэх мэт бүх зүйл дээр ингээд хамааралтай зөвшөлдсөж явдаг хөөхгүй. А хэрвээ нөгөө энэ хүн тунгалаг гэж хүнээс өшөө хүнтэй гэр бүл болоод өдөр явсан бол өнөөдөр айгуул солиорч явчих тий. Амир ганцаараа лаг болцсон юм шиг. Магадгүй шүү дээ. Эсвэл болоочгүй байж магадгүй тий. Тэнд зүгээр хуваарт ажиллаа хийгээл би дуулах л өстэй гэж бодоо явж яаж магадгүй шүү тий. Тэр энэ амжилтыг нөгөө нэг хамтдаа дагуулсан болохоор бүх юм ингээ үн цэнтэй. Тэг өдр болгон орж гэр бүл бүх юм ингээ шинээр байгаад байгаа хөөх. Ай наач ястаа гоё. Баян ингээл тослогдоол өнгөлөгдөөл яваад байна. Гэтэ тэр зөвхөн хажууд хүнэлт. Аа. А ингээд найзууд бол гоё хэлнэ шүү. Тэр чинь юу гэж найзаа муу хэлэх үү те. А муу хэлнэ л те. А чи ингээ чинь тэгж ингээл зэмлэлөө. Гэтэ энэ болгоны бүгд ингээ тэнцүүлээд байгаа хөөх. Ус төрийн одоо жишээ нь хэр итгэхтэй байдг уу? За одоо ерөн жоох марах шүү дээ. Марах уу? Мэдхгүй юм даа хүн мэдхгүйсэн чинь. Аа. Мэдгээч дайраадах ямар шаардлагатай тий. Аа. Энд чинь нөгөө чаддаг юм гэж хүнд байгаас нь одоо хоол зөндөл юм уу хийж үзлээ гэж ярьж шүү дээ. Тэгэхээр тэр нэг дотор ингээд өөр чинь сонирхлыг ингээд баян өдөөж идэг, төрүүлж идэг тий. Нэг тийм нанди юм байгаад шүү дээ. Тэрэндээ л таа чадвартай. А тэрнээс чадахгүй юм бити оролт яах. Чадахгүй шүү дээ. Жишээлбэл би техникийн хүн бол биш, би ангаарсан хүн бол биш, би шинжилгээ хийх хүн биш. Уулуурхан салбарт би тийм мундаг амжилттай хүн бол биш, би туслах ажилтан байхгүй. Туслан гүйцэтгэж байхгүй. Тэгэхээр би миний чаддаг юм дуулах юм байна. Тэрийг л нэр хүрээл. А бусд руу бол нэг айхтар ш. А гэр бүлийн хөвдөө бол бас жоохон ус төр явна штэ энэ чинь тий. Яаж амьдрах вэ? Яах вэ? Ийх үү тий. Хин дөшөж толох уу? Өнөөдөр амьдрал яаж явна гэл ингээл тэгвэл тэр тал дээр бол бас үдчин гэртээ бол ус төр жоох үдчин гэдэг шиг тийм гэр бүлийн ус төрд бол үдчин баярлалаа нээсэн за баярлалаа ёстой гоё баярлалаа ёстой баярлалаа за ингээд халамсан яриа хэлтрүүлэг маар энэ төрөөд өндөрлж байна за хойло аль камер руу гарах а энэ л овшир руу гарах үү тийм за